За сайн байцгаана уу эрх хүнд үзэгчтэй. Ингээд халамцуу яриа нэвтрүүлгийн маань 58 дахь дугаар ирэх эхэлж байна. Манай өнөөдрийн халамцуу яриа нэвтрүүлгийн маань эрхэм зочин болвоос Танхайро. За сайн байна уу? Сайхан сага өвлж чинь нөхөө. За мик зүч эхлэв те. Шууд ингээл ерөөсөө шууд бичин чинь. Аа ерөөсөө ингээл сайхан бичин чинь шүү дээ ерөөсөө. Аа зөө. За ингэж байгаа над руу харж ярих юм чинь те. Ингэсгийгээд сүхээр нь хэр өндөр тоноор ярьдаг вэ ер нь? Оо яг тайзан дээр гараа сүрхи өндрөөр гардаг шүү дээ. Одоо яг камер маягаар харахаараа нэг жоохон. Гайгүй юу? Жоохон гайгүй намтаах. Зүг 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 зүг. Харин тийм юм шиг байна. Тайзан дээр гараад яг хатгаа барихаараа тэгэл шууд л шууд ерөөс нэлээд өндөр тооноор л. Тэг би ингэж бодсон шүү дээ сүхгүй. Тэгэл. Чи ингэж яг тайзан дээр гараад ингэж яг ерөөлөө хилээд эхлэхээр ингэж бүр цаанаасаа нөгөө уран бүтээлчд хүмүүс нэг онгод буун гэдэг шиг баг нэг тийм болчихсон болчтой гэхгүй. Тийм болчих. Тэр зүгээр ингэж годомжинд амьдрал дээр бол зүгээр ингээ сайхан ярьчин. Яг тэгээ дээл хувцаасаа хадгаа өрхөр ингээл аянда. Юус аянда ингээл цаанаас ингээд хүн амтны хараал орчин тойрны хараал ингээд. Ерөнхийдөө өөр болчтой шүү бас тийм. Харин тийм юм байна. Би харин тэрийг харин чамайг анзаарч ирсэн байхгүй юу. Бас шал өөр юм байна. Шууд ингээл гараад ирэхээр л ерөөсөө ингээл цаанаасаа онгод ингээл одоо яг гацах ирэхгүй, зогсох ирэхгүй, алдах ирэхгүй, хүний нэр буруу хэлэх ирэхгүй, тэр болж байгаа найр наадам арга хэмжээний юм тань уйлдвал яг л үнэн зөв явахгүй гэхэл ингээл бодож бясалгаж ингээлж байгаа за эн чи юм шиг. Тэгэл гарна хадагч өөрөө хийж шидтэй. Аха. Хадгаа барихаар аянда ингээд нэг тийм хүч орцсон юм шиг бас. Аха. Бас өөр юм бэл. Зөв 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 зөв. Хоосон алгаан дэлгэдэггүй хадаг барьдаг Монгол гэдэг шиг. Аха. Хадгаа дэлгээд ирэхээр ингээд аянда бас. Өөр болдгийн байлээ бас яа. Гой гой ямар гой юм бэ. За ингээд халамцуу ярианы нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн сүхэтэ танхай өрөлдөжтэй маш их баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлгийн дүүрэн болоод ерөөсөө ингээд эхлээд шууд бэлгээ гардуулаад эхэлдэг. Манай Condition брэндийн шинсэгийн медиа компани маань оролж ирдэг энэ Condition брэндийн илэг хамгаалагч бүтээгдэхүүн байгаа. Маргааш шаардлагатай гол нь биш. Өнөөдөр илгээ хамгаалж. Одоо ирээдүйд илгээ хамгаалах хэрэгтэй. За тэгээ дээрэс нь соёл түгээе гэдэг урандаар урандаар ингээд кондишнэ бэлгэлчих байгаа юм. За тэгээ тийш гэвчлээ. За бэлгэе чинь. Яга нөгөө хоёр. Ээ тий. За ингээд хоёр дахь удаа гэх юм бол манай бас муу нэвтрүүлэгтээ маань хамтарч ажилладаг Monjus компани энэ хүү бүтээгдэхүүний дээж байгаа те үзмний шүүс за нэмэлт сахаргүй гэвэл те хүний бие тэрэгтэй за ингээд тести айсти гинөө тийм э одоо яг ингээд байж байгаа за мөн ингээд манай одоо ара артизан гэд ус байж ах жишээ нь те ара артизан усыг одоо би чинь бас тайлбарланаа. Одоо жишээ нь даралт бууруулна, ходоод дотор цэвэрлэн, хордлого, ядарга тайлн, шартал тайлн, хүчил шүү байх нь. Тий. Даралт маралт бууруулна. Тий тэнцвэржүүлнэ. Аа энэ тэнд яг нэг өндөр юм харагдаад байдаг. Ээ тий, савлгаа маалгааны хөвч бас их хайтайхан гоё. Ганган ус харагдаад байт юм аа. Ээ тий, тэгэлгүй яг хаа. Даралт маралт бууруулдаг. За. За, 3 дугаар гэх юм бол манай бас нэвтрүүлэгтээ мань хамтарч ажилладаг CRM компани одоо энэ хүү оруулж ирдэг бүтээгдэхүүн Cosmic Corvo гэдэг одоо энэ цагаан таглаад алдарт модон таглаад тий Cosmic Corvo гэдэг энэ хүү энэ цагаан арх байна. За мөн дээрэс нь энүүгээр одоо ингээд тавьсан байгаа математик гэдэг одоо энэ хүү энерги ундаа жишээ нь энэ бол урд нь бас манай нэвтрүүлэг дээр бас зөндөө орж ирсэн. Тэгэхээр зэрэг яах вэ гэхээр одоо л дөрвөн төрөл болон савлгаан шинжлэхдээ шинээр ирсэн төрлүүд нь нэмэгдээд ирсэн байгаа. Тэгэхээр зэрэг энэ маань бол яадаг вэ гэхээр шин төрөл ороод ирсэн гэхээр за энэ улаан нь бол одоо ингээд оригинал нь байж гин тий. Дөрвөн төрөл байгаа. Хамгийн гол одоо орц найрлагт нь орсон зүйл гэх юм бол хүний биеийн дархлааг дэмжих энэ хөө бодисоор нэмэлт орцоо найруулж одоо ингээд орж ирсэн байгаа. За ингээд С10-ынхаа бэлгийг, гарын бэлгийг ингээд сайхан гардуулаад өгч чая. Баярлалаа. За, сүүлийн тэмээний ачаа хүнд гэдгээ. Тэгэхээр дөрөвдүгээр дэх юм бол халамцуу яриа нэвтрүүлгийн маань хамтран ажилладаг Milkman компани сар шин туу удахгүй болох гэж байна, тийм ээ.
Тэгэхээр одоо ингээ сайхан ийм цагаан хэдэгээр тавгийн хэдэ зассан байгаа. Милкмэнийх хамт олдны өмнөөс сүхэтэй танхаа өрөөлчтэй зориулаад энэхүү гайхалтай тавгийн хэдэг одоо бэлэг болгон барьж байна. Манай Милкмэн компани бол ийм учиртай. Яг одоо ингээд органикар сүү цагаан хэдэгэ боловсруулад энэхүү аарул, өрөм, арц, замун, тараг тийм ээ сүү бүтээгдэхүүнүүдээ үйлдвэрлэдэг энэхүү гахалтай манай ийм компани байгаа. Өнөөдөр нэвтрүүлэгт манай оролцож байгаа танхаа өрөөлчтөө Милкмэнийхээ хамт олноос энэхүү тавгийн идэг цагаан идэний тавгийн идэг одоо бэлэг барин барьж байна. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлчгийн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ хамт олонхоо үзэгч төмнийхөө үйлсээ хариуцлага гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлая. За ух ингээ сайхан бэлгээ гардуулчихаар нэг сайхан уужир авчдаг. За одоо энэний ардаас ингээл халамцуу яриа эхлэндээ гээл тийм ээ. Одоо хоёулаа Алтан гац ресторанаас нэвтрүүлгээ бэлдэж байна. Алтан гац ресторанынхан маань ингээ шууд хоолоо оруулаад ирлээ. За энийг ингээ айтаахан тавинаа хоёлаа. Аа тансаг. За эн чи бас их сүртэй нэр устай юм байлээ. Өөрөөр хэлэх юм бол химжээлшгүй гэдэг гээд бас их айхтар нэртэй байлээ. Химжээлшгүй гэдэг нэртэй хаа. За, нэвтрүүлэг дээр бол ихэвчлэн сүхэ маань танхаа өрүүлч маань ярих учраас би ихэнд нь баах юм бурчлаа. Угаасаа би ч нэг хамтарч ажилласан байгууллагуудын рекламыг хийхгүй. Би тэгээд яриад байгаа юм. Аа, ер нь тэгтээ хоёулаа харилцсан байна. Харилцгаа тэгэх байна. Аа. Цагаан уу, бор уу? Цагаан дээр. Костон Корваг бол юу яатсан? Тэгээ ярьсан тий. Энийг ярих юм бол мэдээж Ирландын алдарт Тийлинг виски 46 градусын Тийлинг виски. Тэгэхээр Тийлинг виски маань бол одоо жишээ нь энэ төрөл нь гэх юм бол сингл молт гэдэг тий. Нэг үрээр одоо насжуулж гаргаж авсан ийм виски байгаа. Энэ за цагааныг сонгож ин тээ энэ нэг алдарт модон таглаа Костон Корвачин бол үндсэндээ бол эн чин яг Сиарам компанийхан бод бол ингэсэн байгаа. Монголчуудаа зориулаад 37.5% одоо хатуулгатаагаар захиалж наашин одоо авчирч бас Монголын газар зах зээл дээр нийлүүлж байгаа ийм цагаан арх байгаа. За цагаан архаа сонглоо тийм ээ. Тэглээ. За ойлготоо. За тэгвэл юун төрөнд сайхан айрга. Тий. Цагаан хэдэгээр бас яаж эхлэх тий? За эн чи сар шинийн дугаар гээд бас. Аа сар шинийн дугаар цагаатай. Юу нэг айрг байд юм уу? Юу нэг айрг байд юм. Манай энэ Алтан гац ресторан чинь агаасаа айрг. Айргтай сайхан Монгол олдоо. Тэгээд дээрэс нь манай Алтан гац ресторан бол хятад тогооч байгаа. За узбек тогооч байгаа. Нөгөө тий үндэсний олнууд. Үндэсний хоолнууд гарна. Менюгээ шинжилсэн их гоё байгаа. За хоёулаа эхлээд хоолноосоо амсч яваал тэгээд. Амсч яваал тэгээд. Үзд дарандаа аа үзд дарандаа ёо хатанцаа яриад гээд байгаа та. Жохо айс нуур надцаа яринаас. Зүйс архтар суудгуу ер нь уудгуу хөндлөлтэй та. За ямар ч хэсэн одоо усын нуур ясан байх гэж. Тэгээ дөндөө харж байсан болохоор. Химжээлшгүй гэдэг нэртэй. Нэртэй. Хоол. Махан цоглуулга орж ирлээ. Махан цоглуулга байна. Энд таамирг маяг сүрхий сүрхий янз юм шүү. За. Анхуудаас сүхэдэг нэг альбасаар танилцсан. Тийм, ер нь энэ тэнд нэг таарж байгаагүй шүү. Байгаагүй. Гал баяр. Пүрүсөх. Ааха. Дэлгэц тааж дэлгэц юунуудаас ч л харж байснаас энэ тэнд юун дээр бол яг таарж байгаагүй. Нэрөө тийм хоёулаа таарж байгаагүй. Анхуудаага.
Би ч бас энэ нөтрүүлгийг хийгээд бас олон сайхан хүмүүстэй танилцж байна өө. Анхудаа танилц. 50 хэдэн дугаар гинэ? 58 дахь дугаар. 58. Эхлээд нөгөө кондишнер өгөөд илгийг нь хамгаалчих ёстой юм байна шүү дээ. Би цаар нэг тэгслүү яалаа гэдэг нэг бас хараад байгаа шүү. Илгийг хамгаалнаа. Сүхэ маань юу аль нутаг вэ? Өмнөө аймгийн болгон сум яриад. Аа зүг зүг зүг. Говь. Ааха. Өмнөө аймгийн болгон сум яриад тэгээд яг вэ. Хотод орж ирээд би ч одоо. Ер нь 20 жил болчихлоо одоо. 20 жил. Урлагийн хүн болно гээд. Би чинь кино драмын ангид уг конкурс цэм аа. За. Тэгээд тэнцээгүй. Ааха. Жүжигчин болох санаатай. Ааха. Я сөө саваарас эргэлднэ. Тэр дарааныхны тэр хэв анги мандаар. Ааха. Талаана бас. Тэр чинь соёлын коллеж юм. Соёлын менежмент анги төгссөн. Аа, соёлын менежмент анги. Тий, соёлын коллеж. Тэр төв галтан манд. Ааха. Аа, төв гоо. Тэн төгссөн. Тэгээ. Үндсэн мэрэгжилчин юм байна шүү дээ. Үндсэн мэрэгжил бол менежмент. Одоо яг энэ менежментээр л явал байгаа нь энэлтэй юм. Ер нь тийм юм байна шүү дээ. Дуулуул дуул чин. Ааха. Найран дээр очоод хөтлөл хөтл чин. Ерөөл тавиул тав чин. Одоо хөдөөний газар бол дээлээ өмс чин, хотын газар бол ганж өмс чин гэдэг шиг. Чиний яг мэрэгжлэрэл яваад байгаа тарайны. Тийм байна. Яг нэг Facebook нэр, нэг пэйжний нэр танхаа ирүүлчихээ нээсэн. Ааха. Тэрвэр л ингээд нийт ард юм танхаа ирүүлчихээд болсоос шүү. Тий. Тэргөө би өөрийгөө танхаа байна гэж нэрлээд байгаа юм бол биш. Тийм байгаа шүү. Пэйжний нэр гэдэгээр. Тэгээд энд энэ хүмүүс тайзан дээр нөх хөтлөгчтэн зүгээр нэ сүхэ мөхөө гэдэг пүрүсөх гэдэг зарлахаар хүмүүс ингээд тийм нэг талх ташихгүй байгаасаахгүй нэг палас дээр нэг юм дээр. Тэгээд нэг шинэ хүн л гарч ирж байгаа юм уу гэж л бодоод байгаа шүү хүмүүс. За та хүн дээр ерөөл тавихаар ерөөлч пүрүсөх хэрлээ гэдэг хөтлөгчэн зарласан шүү. Огч юм уу. Тэгээд нөх хөтлөгч нэг над руу хахаар харжсэн аа. Танхаа ярууч гэсэн чинь хүмүүс нөө гэдэг. Яг тийм бас яг тэр нэрэнд бас учир байд юм л. Байлгүй байх л дээ. Тэ? Тэгж байсан. Танхаа ярууч гэдэг нэрийг ер нь яаж анхнаас яасан бэ? Танхаа эмээгээс санаа авсан байхгүй. Танхаа эмээгээд нэг юм бас нэг тийм Facebook хаяг байгаад тийм Twitter хаяг гэдэг тийм. Тэ, Twitter юм янз янзын юм тавиад өгдөг. Би ч эхлээ шинэ цагийн ярууч гэдэг үг нээсэн. Ааха. Тэгсэн чинь ерөөсөө явдаг уу? Хамтд байхгүй янз янзын юм тавиад. Жийн тэнд ерөөсөн бичлэг мэтгэ тавиад байгаа шээ бас. Аа. Бах. Тэгэхээр танхаа ярилц болгох наадгаа гэдэг. Тэгээд гсэн чинь зүгээр. Тэгсэн чинь хүмүүс тийм янз янз итгэе сони нэр тийм итгэе сони юм л юм дуртай юм байна л да. Аа. Энэ монголчууд. Тийм байх. Тэгэл тэн дээр нэг ван тэн дэлжэж байгаа янз янз бүжгэлж байгаа дуулж байгаа машинаас өсөрч бууж бууж байгаа янз янз бичлэгнүүд ингээ байсан. Тэтрийг ингээд эдтэй хонгийн зайтайгаар тавиад байсан чинь ингээд мус амар ширлээ лаг мак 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 ингээл яваад. Тэгэл тэнд нь зөө энэ чирээс юм байна гал. Тэгэл тэнд нурамшаал дахиж ганцхан дуу тавьсан ш тухай бид чинь биш. Нэг өрөөгөө дөнгөж гаргасан. Корона 20 онд ч нам корона болоод. Тий. Бүрстээ өөдөж өөх гээд би чинь. Аа. Хийх байх юм олж ядаад. Хитэн гайгүй найр наадам шинжил халтаа орж байхгүй болсон чи яг нам 22 жил. Тэгэ бодож бодож манай багш байдیں۔ буюу аривчих гээд морь орч. Тэр үед чи ерөнхийдөө нөө ерөөлөө тавиад Нэр наадамда явна. За ерөөсө хүний дуу дуулаа яваад байна. Болио гэд. Би чинь нөө юуг дуулна? Аригавэ. Тэрийг дуулдаг. Уг нэгэн ерөөчд морин ураа тоглоцоод гарах гээд үгүй миний дэ нэг дуулчаа гараач гэд. Тэгэл одоо нөө хүний дуу дуулдаа гарааш. Аригавэ. Нөө заллаг тэрийг дуулна дээ. Одоо алим болтол хойлоо. Хүний дуу дуулж явах нь та нэг гоё бодоо. Ай бодоодох. Би нэг үгээ зохиогоо тэгээд. Тэгээд энэ ерөөё гэд дуу 20 онд гаргасан. Аа зөв зөв зөв. Тэгэл өмцөнд яг пэйж мэжэж тэгж нэгэл дууган тавиал тэгэл явцсан төв. Зөв зөв зөв. Уран бүтээл эхлэл. Тэхлэн. За ингээд манай хадамсан ярэ нэвтрүүлдэг нэг 5 раунд явдаг юм байна. Тэгэд нэвтрүүлгийн эхний раундыг танхаа ярилцлагатай барья. 5 удаа татнагсан. 5 удаа сайхан татаа тэгэл. Аа тийм. Тэгэл ерөнхийдөө сэм чалаа сайхан яриа ороод чийч бараг тэгэл хасан халаагүй сайн ярина дөө. Тэг ер нь гайг баха би. Гайг баха. За ойла рамд авч те. За тэг. Өтөн ууж байгааг нь шууд гаргах шүү. Гайг баяа те. Гаргах шүү. Угасаа халамцуу яриа юм чинь. Угасаа халамцуу яриа юм чинь те. Тэ. Дажгүй угаас нь чинь нэг тийм анхтар тийм хатуу биш байна. Яг хатуу биш тий. Ярих гарахгүй байна. Гайг. Яг гоно. Юу л хаанаас сурав ярина?
Манай өмнө нөгөө нутгийнхан чи ер нь ерөөлч ард юм уу? Дээр байсан. Одоо алдарт ерөөлч оргоо гэж хүн байсан одоо. Мандлава сумын арьяа тэмээчин зүгээр малчин хүн. За тэгэл одоо бол амьтэр хүн байгаа гэвэл мөнх чаргал гэдэг одоо хүн байж байна. Өмнө нөгөө намгын сумын арьяат даг самбгаад хүн байж байна. Дандаа малчин юм жирийн сайхан хүмүүс өөр шууд босоод одоо залуучууд бол зөндөө байгаа. За миний хувьд бол манай хүргэн ах буюу одоо манай аавын ихчийнх нь нөхөр машин ба гэж хүн. Улсын тэргүүний уран сайхан жирүүлж магтаалж хүн байсан. Энэ 2000 онд манай аав ургийн одоо бичиг буюу одоо ураг удмааг яаж эхэлсэн шүү дээ. Ургийн овг яг үнэ. Тогтоож эхлэхэд манай аав ургийн хаан баярыг хийж одоо ахトゥ сатна бүгдийн цоглуулсан 2000 онд. Тэгэд тэр хүн өрөөж байсан. Тэгэд тухай бит би жоохон хөхд угаасаа юуч мэдхгүй өнгөрцөн баа. Дараа нь тэгсэн чинь манай аав ингээд нё юун дээр бичүүлээд том нөгөө нэг ээчээс касетэн дээр тэр ерөөл байж ирснийг би бүр сүулт одоо 2015 онд саяхан гэсэн шүү дээ 15 онд олж хараад тэгээ яг нэг ингээд намайг нөө сэргээг СД-нээс нэ чинь касетэн дээр байгаа юм СД болгоно хүмүүст өгнө гэд СД-ний газар би хөвлөөлаа тэгээ трийг үсгэд тэрүний ерөөлийг би ойлгосон байхгүй ямар мундаг юм байж өгөө гэд тэгэлэрс их л урт зэрэгэд бас ёо гэж би тухай нөө хөөхтөөс болгоо ойлгоогүй байсан чи яг СД-нээс үтсэн чинь аа тэгээд дээр нь ерөөлч гэдэг имийг ерөөсөн ингээд Улаанбаатар хотод ингээд байхгүй. Ерөөсөн энэ тэнд хүн ерөөсөө олж хараагүй. Би бол зөвхөн хурим найрын хөтлөгч хийгээл зөвхөн дуулж хурдаал яваад байдаг. Ерөөлч байхгүй. Бас огт байхгүй. Тэгээд нэг мундаг ерөөлч гээд Ягвангуа гээд нэг хүн ирсэн чи ерөөсөн юм аа. Тэрийн тэргүй ерөөлч гээд тэгсэн тэр хүн ерөөсөн чи яг манай тэр нутгийнхан шиг тэр химжээнд бас яг хүрээг байхгүй. Аа. Жохон нэг тэмэрхүүл нэг. Аа тэгэхээр нь би бас жохон зориг ороод. Аа. Ер нь бол жохон оролдож үзье. Гэнт дээр. Тэгэд ерөөсөө тийм өрөөлч гэдэг юм ер нь байхгүй олж хараад. Тэр нь би ч бас хипхоп оролддог байсан. Аа зөв зөв зөв. 10 жилтэй байхасаа, оюутан байхасаа бас фристайл майл өгж мөглж одоо ингэж маягч талчхан явдаг. Тэр маань ерөнхийдөө бас нөлөөлөөд. Тэгэд нэг жохон эхэлсэн юм аа. Тэгээд тэр шууд ч яаж чаяг юм аа тэр чинь. Аа тэр морин ууж багштай ганц нэг найранд очивол нэг ирүүл тавиал түг маг гал хацаал нэг. Өөр нэг сарын сайн нэг сар төлөөч гээл явж эхэлсэн юм аа. Нэг мөнгөндөө бодоо тус халтуураа хийх гээд байгаа шүү дээ. Нөө манай багш руу чинь захиалга орж ирээд ирүүл чи морин хорч байна өгт байгаа байгаа гал тэгээ намайг ачаал. Тэгээд би чинь мөнгө цагаан нүд улаан гээл тэгээд түг маг гээл тэгээд үдсэн юм аа. Тэгээд босгоч юм шиг болох юм шиг гээд манай багш урам мөгөө. Тэгэл сүрхийг яах юм ингээ тухай бит нэг ерөөдгөө ерөөгөл хитэн цаас аавал яваасан чинь надад амар тийм кайф байгаа байхгүй нөгөө ерөөж байгаа хүмүүс чинь нэрсэн наваг таахгүй тааж харахгүй тэнд нэг тайзан дээр нэг хоёр хүн наагурга хүмүүс ингээл хоол ундаа нутс юмсан таа гараад ингээл тэр амар урамгүй байгаа зэ тэгээд нилийн үдс юм аа тэг тэгж яваад ерөөсөө энэ хүмүүсийг анхааруулах ерөөл зохиох хэстэй байна гэдэг би ойлгож эхэлж байгаа хгүй. Эхлээд би бол чэйжилсэн юм яваад байгаа шүү дээ. Хүүхдийн үсэн найрын дээр. Баруун шанаанаас нь нүргээвэл баттамжин гоац зэрэг зүүн шанаанаас нь нүргээвэл дим юм юм гэх. Тэгээ яг тухайн үеэс шир шал хол ингэ яваад байгаа хгүй. Тэнд дугаан хүмүүсийн орчин өөр, эдэл зэргэлж байгаа өмсөн зүйлс юм өөр үүдэг бид энэ шал өөр агаар тэнгэр сайхан байна гингээд тохоо ингэ тоохгүй байна гэдгийг би яг олж хараад. Тэгээ нэг удаа одоо энэ Том ах шүү дээ. Тийм биш. Тийм өгтөл. Тийм өгтөл. Тэдний төрсөн дүүгийнх нь охин үсээ аваад одоо 103-ын тэнд ресторан. Тэнд нэг сүрхий олон урлагийнх нь цугласан байдэ. Одоо тэр Гавья Тамирчин, Бадруухан, Сэр Дамп тэгэл одоо Рипержи нэг хоёр ихэр ах байж тань жүжигч. Халзан хоёр хоёр дархан. За тэгэл юм блэ. Баах урлагийнх. Цугласан байх. Тэгээ би тэр урлагийнх нэг жоохон хараад нэг жоохон эмоцонд болоод шууд одоо явсан. Одоо өөрөөр хэлэх юм бол ушуул импринсац гэх юм импринсац гэсэн юм биш. Одоо энэ цагийн рэпер эрүүндээ сахалтай жи ихнэртэйгээ ирдсэн байж байна. Ихэр хоёр ах энэ ирдсэн бай. Тэнд тэгээ саад ажсан. Олимпийн тэнгэрт яасан юм бадруухан гэдэг ингээд хараал ууса хараал тэд нар чинь нөгөө нэг яг өгдөл нь байгаа юм чинь. Одоо тэнд суужсан хүнийг бол би огт танихгүй хараагүй хүнийг бол танихгүй учраас байхгүй. А эдэр чинь ингээд аяндаа ингээд харахад хүмүүс ч байж байгаа юм чинь түүх нь байж байгаа. Түүх нь байж байгаа алган дээр байж байгаа юм чинь. Тэгээ ийм тэгээ тийг өгтөлийн цаом ах нь маань ингээд ийм байна аа. Гэт би ерөөцсөн. Тэгээ удаагүй байсан чинь нэг нөхөр тэнд биччихсэн юм байна намайг. Аа.
тэгэнгэснэ шинэ цагийн эрүүлч гинэ гэд фэйсбүүк дээр тавьсан байсан байхгүй. Тэрийг надад руу нэг хүн явуулаад тэрийг олж хараад тэгээ би тэндээс аа ерөөсөө л энэ юм байна. Хүмүүсийг өөрсдийн ингэж магтаж энэ эдлэлсэн эргэлсэн энэ ширээ сандал энэ дугаа одоо хаал онд ус одоо тэ энэ бүх юмтай ингэж явбал илүү хүнд ойртож очих юм байна. Тэр одоо наана нантай хээц юм өтэ тэр яг эртний уламжлал утлаа юм байна. Шууд шин цагийн эрүүлчгээд энэ хүн намайг нэрлэлсэн юм бол би шин цагийн эрүүлч ерөөсөө болчих. Чи гэхдээ айх тэр үний тэгэж олж харна тэгэж мэдэрнэ гэдэг чинь бас тэр дундаас өөрийнхөө өөрийгөө тэгэж олж авна гэдэг чинь бас л айх тэр мэдрэмж байна шүү. Тэг яг хаа ер нь бол ингээд нэг хүмүүс намайг тоохгүй байгаа надад нэг жоохон тийм нэг тийм ихний олон цохилт байсан. Олон юм байгаа даахгүй. Тэгэл нэг 5-10 цаасаа аваад гардаг. Дараагийн удаа ахаал ирээдэг нөө хүмүүс над руу тоож харахгүй нөө мөнгөө аваад гардаг. Олон удаагийн юм дээр байсан. Яг тэр үед тэр олон олны танил одоо мундаг шууд байсан да. Яг шууд миний оноо юм гарсан байгаа. Импресаац. Яг үнэ одоо ингээд жишээ сүхэ ардаг юм байхгүй. Монголын энэ уламжлалт одоо аман яриа, юугөө, ерөөл, магтаал, туйл хайлах тийм ээ. Энэ зүйл чинь одоо ингээд бид бүхэн ингээд хотшоод, суурин амьдралд ингээд бүр дасаад ирэхээр ингээд яг үнийг хэлэхэд амсрагдаас асраад асраад болж. Ер нь бол одоо байхгүй болж. Тэр тэгэхэд харин чамд амар баярлж байгаа байхгүй юу? Харин хүмүүсээр энэнд их над баярлд юм билээ. Яг үнэ. Тийм билээ. Ингээ гараад ирнэ гэдэг ч юм бол. Үндэсний телевиз үзэж байсан юм аа би 2 жилийн өмнө. Тэгэхэд яг ийм ерөөлч магтаалын тухай нэвтрүүлэг гараад Монголд яг бүтгэлтэй албан ёсны явахад ер нь яг ерөөдөг 120 хүн байдаг гинэ. Монголын үндэсний телевизийн тэр соёл юуны нэвтрүүлэг үлээ байц. Тэгэд яг бэлэн цэцэлдэг буюу шууд импрессас хийдэг 4 хүн байдаг гинэ. Үзөө. Тэр яг тэр нэвтрүүлэг Монголын үндэсний телевиз. Тэрний тоонд. Гэхдээ би бол байхгүй. Байхгүй нөө. Байхгүй. Би бол тэрий чинь үзэж байгаа шүү дээ. Тэр чинь 2 жилийн өмнө. 2 жилийн гарсан нэвтрүүлэг. Тэгээ бүртгэл нь юм байдсан байнаа гэдэг дунд гомьёо бунд ерөөлчдөр очсон бас нэвтрүүлэг хийж байсан. Бэлэн цэцэлдэх 4 хүн. За тэндээс би бол ерөнхийдөө тэр өмнө говийн одоо мөнх жаргалгүй гэж хүн байгаа. Даг самбуга гэж хүн байгаа. За дунд говьд нэг мундаг хүн байдаг гэсэн. Сургал сонсогдоод байгаа. За энэ 3 байх. Нэг нь одоо хаанхын хин гэж юм байгаа мэдгүй. А Баян онгрын амар баяр гэдэг нэг мундаг ерөөлч хүн байгаа. Одоо энэ Монголоо яа гэсэн. Монгол бахархал гэсэн тийм ерөөл өөрөө зохиогдсон ингээд унаа унш бензин шатхан арахгүйгээр би та нарыг Монгол орноор аялуулъя гэд нэг янз бүрийн гой ерөөл ус фэйсбүүк юмар яваад байт. Тэр хүнийг болоо гэж л бодоод байгаа тийм. Одоо бол бүр гаршаад бүр ингээд нөгөө ёстой нөгөө гарт орно гэдэг шиг тийм болчих. Одоо шинэ аара усыг явал юу гэж хэлэх вэ шууд? Шууд одоо энэ чинь ингээд дүр ингээд яа гэх юм болоо. Одоо ингээд одоо би ерөнхийдөө ингээд тантаа ярьж байгаа боловч одоо яг ийм мэх ирнэ гэдгийг одоо би угаасаа мэдчихлээ шүү. Тэнийг ингээд нүднийхээ болонгаар ажиглаж байгаа хөөхгүй. Тэгээд хаалганд химжээшгүй гэдэг нэр байгаа тийм ээ. Тэрийг чажилчаад байна. За химжээшгүй гэдэг нэр байж байна. Энд аара ус байж байна. Энд одоо кондишн байж байна. Энэ одоо амттай байж байна. За тий одоо ингээд Cosmo Corvo одоо тий тийлинг виски байж байгаа юм шиг байна тийм ээ. Энийгээ бол ингээхийтэй ингээ хараад байгаа хөөхгүй. За тэнд энэ нэг үхрийн тэрэг байгаа тийм ээ. За шүдний шиглөөр байж байна. Тэнд 8 тахилтай энэ айрг нисэн байна. За. За энийг ойлцолчихсан. Аха, за. За, ингэхээр одоо тэгэл одоо яалтгүй явж таарх нь шүү дээ, тий. Тэг би бол түрүү ажиглсан байгаа. Ямар ч бэлтгэл байхгүй гоо. Харин тий. Одоо ийм газар ийм чинь гайхаад байгаа хөөхгүй. Ийм аара маара байгаа гэж надад тол хэлээгүү. Хэлээгүү. Би ирээл сая харж байна. Тий. Тэгээ ийм сайхан ирээл бэлэгтэй ирээдүйн аж чаргалыг зөгнөн дуудаж идээ удаа зоо күнцэг элбэг дэлбэг баян хангалуун ирж байгаа туул ажилтай тун гайхалтай эргүүл тойруулж ажиглж чарах юм бол ирээн алаг гертэ эрхэмлэн дээдсэн үнхээр юм баяж чаргалтай үлгэрт гардаг баймал үндэсний бахархал болсон ард олон төмний хүрлцэн ирэх амдэрлийн сайхан ирээл бэлэг альжаал ятрагаан тайлах алтан гац үндэсний эстран дээр аавтайгаа дэндүү адилхан дахин давтагдашгүй дашгүйж гайхалтай живчгчний хүү болох гайхалтай ирээл бэлэг тэг галаа гэдэг ахтайгаа урилгыг авч хөрөлдсөн ирлээ. Тансаг сайхан зоогоор та биднийг дайлж байгаа юм байна. 58 дахь удаагийн нэвтрүүлэг юм байна. Харж ажиглаад байвал халамцуу яриа гэдэг нэвтрүүлэг юм байна. Та бүхэнтэй ярилцаж байгаа 5 удаа татах ёстой юм шиг байна. Ийм сайхан ирэл бэлэгтэй эдэрээ уугаарай гэд хилэлцэж ярилцъя гэж химжээшгүй гэдэг махан цоглуулга миний өмнө өрлөө дилэглээ. Янгийн ягаан өнгийн яасан сайхан өнгийн таглаатай хонгор сайхан бүсгүүчүүд нь ходоо дилгийн хамгаалж байдаг
Кофе уугаад хордохгүй, кондишн уугаад элдэг хотоо хамгаалдаг энэ цагийн эрхэм монголчууд эрхэмлэн дээдэж та хүнтэйгээ хамтын ажиллагаагаа ажиллаж байгаа юм байна. Үлзий үйний ишигтээ өөдлөн дэвжих саяатай өндөр савтайхан ажиглаж хараад байвал айл хонгор бүсгүйчүүдэд аятайхан сайхан уугаад баймаар дархлаа сайжруулдаг дахин давтагдшгүй аара гэдэг сайхан усыг чинь авсраад 10 20 20 ардуур урдуур нь өрсөн байна. Морилын ирсэн надтай монгол төмөн уугаад айл эдийн брэнд болсон модон таглаатай Консен Корва гэдэг чинь энэ компани оруулж ирээд эрхэмлэн дээдлж байгаа юм байна. Тэнгэрлэг Монгол төмөн чинь Тейлинг виски гэж уугаад удаагүй байгаа болтой байна. Амжиж би харин анхудаагаа харж байна. Араар өрөөр нь алаг ирээн ягаан өнгийн ягаан ногоон өнгийн янзын санин содон элбэр хийцтэй дүрлэгэр алагнуудтай дүүрэн бэлэг дөвшин жаргалтай хүүхэд багчуудыг айлгамаар хүүхэлдэйн киноны баатар баймаар мэт гэдэг нэртэй маний анх удаа харж байгаа гайхалтай амттай байх магадлалтай гэд хотоод гисэндээ оруулах юм бол хорвогийн баяж жаргалтай хойл чутгаад уугаараа гэж хойш нурагш нь хувин дүүрэн мөс үртэл хутгаж авсраа тавьжээ. Наан цаанаас нь ажиглаж харвал 8 төвтэй сатарч байдаг 8 тахил 9 эрдэн мөрдсөн эрхэмлэн дээдлсэн эрээн алаг шавар Уаранда ажнай цагаан гүнийхээ айрг цагаагаа амсар дүүрэн асгаруулан салгиулаад уулз гаргаж хэлсэн ухаж бодож сэлсэн учрал бүлэг өрөөлтөд дөрвөн хүчтэн 12 жилтэй дүүрэн бэлэг дөвшин жаргал алтан мөнгөөр урсан амтд царан дээр аж жаргалын сайхан өрөөл бэлэгтэй ахлах сайхан тогооч нь арга ивэн олж хийгээд ажил үйлсээ аштайхан байлгаарэ гэж асаасан гэрэл урдаасарсан учрал бэлэг өрөөлтөд удирдлагын дор олон түмэн дугаараа хэлсэн оператор нь хүртэл ойлгомжтой сайхан тайлбарлаж надад энэ сайхан найранд эрхэмлэн дээдэж ирсний бэлэг харж ажиглаад байвал хүний өмсөөр сайтай хүрээтэй шилээпэн малгайгаан гоё хүндэтгэн дээлж хар дээлэн би өмсөөд ирлээ халамцуу ярианд нэвтрүүлэгт орж байна. Хурэ за баярлаа баярлаа ямар гоё юм бэ. Нэр үнэхээр гайхалтай юм аа. Манай сөхөө бол нэр яаж ингэж урсгаж нэр ёстой хүний нөгөө нэг тийм ээ авиас билэг дадсан сурсан зүйл гэдэг бол аав ээж чинь ямар хүмүүс байдаг вэ? Манай аав бол ер нь малчин гаралтай. Тэгээ одоо сумандаа өндөө ажил төрөл хийсэн өмнө байм булган сумандаа төрсэн. Ерөндийг ачигч байхаас хаггуулаад одоо барааны нэрв сумын клубын эрхлэгч нарийн бичиг тэгэл одоо багийн засаг дарга сумын засаг дарга хүртэл бүгдийг хийгээд одоо бол одоо мал терэ. За бадмун ажугаар нь жуулчинд явцдаг машинтай бас говь нутгаараа гадаадын хүмүүсийг аялуулцдаг. Ингээ байж байдаг. Ээж бол хэл уран зохиолын багш насаараа бол багш хичээлийн эрхлэгч хийсэн. Тэгэхээр яг манай ээж нь уран зохиолын багш гэдэг бас нэг юм байгаад байна. А бас тийм. Аав бол сайхан дуулдаг хүн. Гэхдээ аавынхаа нэг дуулдаг юм их жоох аваад ээж нь тэр хэл уран зохиолын багшийн юм аваад ингээд ерөөл тавьчаад дуулчаад ингээд явцдаг. Ийм л юм байна да гэж би бодоод байна. Зөв зөв. Эцэгхээс хэдүүлээ юу? Долуулаа. Би айлын дунд хөө. Дунд хөө. Тийм. Оо заа заа. Тэр нэг ахтай, гурван ихчтэй. Тэр хоёр дүүтэй. Аа зөв зөв зөв. Энэ манай удамд ер нь өнөр юм байшгүй бас. Өнөр өнөр. Ер нь манай удамаас ер нь баг анхны урлагийн хүнлэлээр нь биел юм шиг байна да. Тэгээ одоо аавын удамч тэр ээжийн удамч тэр ер нь. Тийм л болж байгаа шүү. Одоо Өмнөгов аймгаас ч одоо манай жүжигчдээс бол хүрлээ ах байна. Тий одоо Дамбэрэнцгийн хүрлэхүү гэж. Баян талай сум яриад манай сумтай бол хил залгаа. Манай сумаас яг баруун тийш 80 км байдаг. Одоо бас л ойгүй хил автаа бас л хил яриа яриа. Тэр яг нөгөө нутаг усны онцлог онцлог яг тэр төрсэн унсан газар угаасан ус тэр уусан ус уул усны л юм байна уу гэж би бас бодоод байгаа. Аа. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардахтай нүүр тулдаг. Эрүүл байж, эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үүднээс хариуцлах гэж би ойлгодог. Уух юм нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлая.
Ер нь бол одоо ингээд саяны ингээд чиний тийм ээ шууд импровизас хийгээл тэр дотор ингээд явж байгаа энэ зүйлүүд чинь тэр бас энэ тархины хурдтай холбоотой байдаг. Нүдний хорд бах. Ингээд харж байгаа бол дараагийн энийг ингээд харахаа байж байна. Дараагийн ингээд ингээд явах л юм л да. Тийм юм байна тий. Нүдэрэ хараад энд хэлээд байгаа боловч нүдэрэ дараагийнхаа амийг харж байна. Тэгэл чинь өнгөрсөн цаг одоо цаг ирээдүй цаг дээр л ирээдүг гэдэг тийм л ерөнхий бол юу гэдэг юм бэ лээ. Наа зүг. Тий, өнгөрсөн цагт бол одоо та анхудаа эхэлж байхдаа бол тэр тэнцэгч Монгол хөг оруулсан юм байна. Тий. А одоо цагт бол 58 дахь дугаараар би орж байгаа юм байна. А ирээдүйн цагт бол бүр 100 дахь дугаараараа одоо алдартуудтай олон хүнийг оруулж одоо энэ сайн сайхан ажил үйлсэнд дэлгэрч өшөө олон хамтран ажиллагч одоо ивент тэтгэгч компаниуд нь бүр олоолаа болохыг ерөөл өргөё гэж л яг л ийм утгаар л ерөөх нь байна л да. Яг байна. Өнгөрсөн одоо ирээдүй. За ер нь бол ингээд нөгөө яг найрны зарчмаар явдаг шүү. Одоо найр хурим олон хөтлөж ерөөдөг хүнд бол угаасаа ойлгож мэдж байгаа байлгүй. Эхний гурван хүнд гээ нэг жоохон төлгөө явчихлаа тий. Тэгээ дараагийн хоёрын бол нэг жоохон 50-50хан явчихлаа тий. Сайхан. Тоол заавал тулгаад бах. За яах. Аа за яах тий. Бас эхний гурван тулгах чий гэж. Тэгээд ер нь энэ эдэний тал дээр ер нь ямар шоу бодол саналтай явдггүй ер нь өөрөө хэрэг хэрэглэж яадггүй ер нь би бол ер нь уудггүй л гэж яах шүү ер нь бол нэг уудггүй тэгээ яалтгүй бас нэг зайлшгүй юм дээр нэг гурв бол татдаг зэрэггүй энэ тэнд бол ууж идээд яваад байдгүй за ялангуяа тайзан дээр гарахтаа бол ер нь их нэрс огт огт ерөөс өнөртөлөхгүй одоо тэгэл энэ тэнд найр наадам дээр алуу танхаа ирвэш наашаасуу энэ малуу эдэгийн голоод энэ үйс энэ голоод өнөхөр уушлаараа та нар намайг адар сурнгаа шиг болгомоор байвал хамаа алгадрагнэ бас би тэнгүү хүмүүс нэг царай нэг сонин болоо би адар сурнгаа шиг өнөхөр болмоор байна алгадрагнэ бас би тэр хүмүүс чинь бас ойлгоод аа цаа цаа гэд тэгж мэгэл янз янз яагаар болтон л та би чин дандаа л одоо энэтэй ерөөсөө миний очисон газар л одоо энэ идэ чинь байж байгаа юм яах вэ тэгэл ингээл сайхан боллоогой бол аль унааш сумаа гал ингээл тэгэл эндээс ингээл хөвтэйхэн болтаал гарах л хэрэгтэй л байгаа юм л да. Одоо бол чиний ажил ингээд анзаарч яхад бол энэ жилийн өдрөл ингээд явчихсан. Одоо ер нь тийм. Ер нь тэгэл одоо сая хэдэл би хүүхдийн төрсөн өдрөл дээр ирчихэл ирчих. Аа зүг зүг. Тэгээ нэг насны төрсөн өдрөл нэг алтан гадс авлаалг нь алдар тэхээ одон авлаалг нь бэр гуй чадаг тавинал гэн шин байр шин өргөө байна. За одоо адуу мал нь айрг төрөв авлаалг нь цол мялаалга доктор Тэгсэн тэгээд манайхан ч тэгээд сайхан найрч ард юм дий. Тэгдэггүй яах вэ? Сая Солонгост бас Солонгост бол одоо монголчууд амарч байгаа Солонгосын цагаан сарыг тохиолдуулж одоо амарч байгаа монголчуудаа очиж бас нэг ерөөл тавьж бас монгол үндэсний бас одоо өв соёлоо бас жоохон ч гэсэн тэдэн тэр нөхдүүдэд одоо их хөрнөө сандгалцаж бас ажиллаж амьдарч байгаа хүмүүс бүгд үндэснийг дээлтэй ярьж илээ шүү дээ. Гоё. Тийм би намайг ирнэгээд хуулж ирж илээ шүү дээ. Дээл сурц тэнд дээл уцаа аваа очицсан байт. Тэгээ би чинь их гоё харж бас тэтрийгээ ерөөж хүм болгон дээр одоо нэг ресторан жишээлбэл дандаа ресторан л тоглосон да нэг ресторан нэг 40-50 хүн байсан. Тэгэл 40 хүн нэг би ерөөсөн шүү дээ одоо. Ягаад гэвэл би чи цаг 30 минутын тоглолт гэж зар тавьсан байдаг. Мөнгө төргийг авцсан байдаг. Тэгэхэр ч одоо ямар нэг халтуурдаад гаралтай биш гэж хүм болгоны ийм ийм хавтастай ийм ийм сайхан бүлтгэр алаг нүдтэй ийм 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 гэж дараагийн хүн дээр очил. Нэг тэр газар зориу очсон юм чинь гээл одоо тийш штэ 40 үлэн дээр нь очиж 40 янзын хев шинжээр нэг ерөөл тавиал тэгэл араас нь дуу хоор хүний өөр хамаг дуу хамаа тэгж яаж нэг цаг 30 минутын ард дээр гарсан энийг сайжруулахын тулд одоо бас ингээд жишээ нь судалгаа ч юм уу одоо ном сайн уншил гэдэг юм байлээ одоо тэр оргоогоо гэж байс хүний бичлэг YouTube дээр яваад байт ерөөсө одоо яг энийг асууж байгаа хөх тэр сурвалжлагч одоо яах вэ яаж хөгжүүлэх вэ ер нь бол гэхэд ажиглалт сайн хий. Юм ажигл. Үнтэй мен тусаа мэдлээ. Айлт очиод цайгаа ууж байхдаа эргэн тойрог одоо энэ тавилга тоон хүн ань одоо юу гэдэг те. Дээр нь номоо сайн ууш. Ном сайн ууш жаах. Тэр хүн чинь бол өөрөө малчин хүн байсан учраас малыг их ажигладаг. Малын тухай ярилцлууд их байдаг. Тэмээ гэдэг юмтан чинь тэгж байхдаа хөвтөж байдаг, ингэж байхдаа хөвж байдаг ийм ийм юм гал. Гой гой ярилц байдаг хөөхгүй. Тэгэхээр тэр ажиглалтын. Ажигла. Одоо их мундаг мундаг ерөөшнэрийг сонсож байхад бол за та ингээд манай найрын дэрлээ ерөөл тавь нүгэ хадаг өгчдөг, гэрээ эзэн хадаг өгчдөг. Хадаг авчаа ингээд эхэлж чаддаг гинэ. Аха. Эхлэх гээд эхэлж чаддаг гинэ. Яа гэвэл нөө бэлэн чэйжилсэн явдаг
хүмүүс биш учраас. Тэгээ одоо эхэлт яа идэ гэл ингээл дээш харсан чил тооноор үүл нөөчсө гэж. Хөвн цагаан үүлийг нөөж байхад тэгэл эхэлцэ гэж. Юусэн тэгэл цааш явцсан. Тэгэл явцсан чи дуустдаг. Тэгээ нөө морь цагт эхэлсэн найрыг үдээс хаш болтол ирөөжсэн гэж. Хамаг нөгөө алдуулаад чи одоо дуусаасаа гэд нөгөө хүмүүс нь бүр. Тийм тийм амир ирөөснөр байсан баг. Аа. Үдээс хаш болцсон байдаг. Хамаг найрын нөгөө гол яс зэншлийн цаг нь дууссан байтал ерөөгөөд өгдөг нөгөө хүмүүс энэ хараал ингээд. Тийм тийм хүмүүс байсан баг. А сайн. Тэгээ би бол яг учруу эхэлж чадахгүй, дуус чадахгүй бол биш л дээ. Мэдээж энэ чинь цагтай нартай орчин цагийн хотод одоо ажиллаж амьдарч байгаа хотын одоо найр наадмыг түгээж байгаа учраас угаасаа ойлгомжтой эхэллээ. Тухайн тодорхой хэмжээний минутанда ингээд дуусгаад зүтгэхгүй бол тэр ард дуучихжин сте боогоо тэгэнд зүтгээд энэ тэр өгөөд. Угаасаа хүмүүс тэгдэм билүү шин. Энэ одоо тэгээ тэр удаан хэдэн минут өрөөдөм бол та тэр би бол тэдэн минут өрөөнө гэдэг би өөрөөч мэдхгүй. Ерөнхийдөө нэг вакцаа за нэг одоо ард төчнөө дууч дараараасаа гарах гэж байхад бол тэгж болохгүй гэж бодоод ерөнхийдөө бас хитрхи богино биш нэг хэд тийм урт нүнжруу биш өөрхөө ингээд нэг тодорхой ярэгэл яг гоё ингээд олны танил болоод ингээд тээ ингээд гарч ирсний дараа аав ээж одоо ингээд ах түнэрчээ бид нар бол эхлээд манай аав ээжийн одоо урддаг юм болоод яадын гэд нэг яг адарсан өдрөр ерөнхийдөө ботцсон бүр нэ талаад нь орцсон нэг цалин цоох байхтай архич юм хүмүүс болно гэдэг тийм айцтай байсан. Тэгээ сүулдэй нава архтаар суухгүй аа гэж хэлээд за энэ тэн тэгэл нэг утлаа навсгансан юм болов айлдагддаг байсан. Манай аав чи одоо эхлээд намайг телевизээр гарахад их бахархдаг байсан гинэ. За минийхөө гарч яа гой сайхан явж байгаа. Одоо болохоор айдаг болсон гинэ. Илдэв шалдав дэми юм ярих аа гэж. Одоо би чи нэг дэми юм ярьцсан юм аа. Тэгээд ам алд бол барьж болдгоо ах талд бол барьж болдог гэж би чи нэг өмнө нь мовтой очихгүй гэж донгоцсон юм аа. Тэр яасан гэхээр өмнө аймгийн 90 жил болсон шүү дээ сая чинь. Тэвээ чи 90 жилдээ очих нэг сөрхий үлдээсэн чи намайг өрдөгөө байхгүй. Тэгсэн чи дээрээс дарга нар нүрээг өнгөн лээ. Тэгсэн чи би яхав дээ нэг эсрэг намынх нь өнтэй явцсан юм байж. Тэгээ нэг тиймэрхүү нэг улс төр юмар яд юм байна л даа. Тэгэхээр би тэрэндээ жоохон шаарлахч нөө залуу өмч тэ нэг яхав та биш. Тэгвэл би өмнө говьд очихгүй мочихгүй надад ард 20 аймаг байна гэх мэтэр гэсэн донгосчихгүй. Тэгэхээр нөө ард хүмүүс маань гомдоод энэ одоо их болж илтэй том болж бие тааж гисэн тийм бол бодож байгаа шүү мэдээж. Тэгэлгүй яхав. Тэр бол нэг хэдэн дарга нар л одоо наваг тэр 90 жил өрөөг өднө жоохон. Тэгээ нэг бодлогогүй тийм юм хэлцсэн байгаа. Тэгээ одоо тэрнээс хаш манай аа одоо янз янз нэвтрүүлэг бүү орчи одоо элтгийн донгосоод гэдэг одоо хамардаар хаархаа гэдэг ингээд. Үйл ялли халуунцоор нэвтрүүлгээр ороод сайхан уушлахгүй. Тэ одоо ари яг энэ нэвтрүүлэгт орсныга одоо нутгийн ард хүмүүс нэ би бол одоо нийт одоо уул ус нутгийнхаа зон олныг бол одоо тэгэж муу мухаа гэсэн хэлсэн юм байхгүй. Ерөөсөө нэг хэдэн дарга нарын л юм байна. Би дарга дагад талтайдгүй нам дагаж навсайдгүй гэдгээр л би угаасаа л энэ бол хаа ч одоо үнээр л явсан тэр би бол энэ ус төр нь одоо юунаас бол ангид юм болгоо яг л цэвэр урлагийн урлагаал бодож урлагийн хаал тухайл бодож явдаг юм л хас тийм одоо ус төр юм уу тас бол аль байдгийг дөө гой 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 за хоолоо чи хөдөлгөө нэг баах юм ингээд шууд ингээд дайраад хэлээ шууд л яриа л ингээд юм яриа л байна дөө за хоёлаа нэр хоолоо гой за энэ чи ингээд сайхан даалгач байж ах шүү шүү Мөр ярант нь орцсон сууж шүү дээ. Тэр харин дайлимд нар яг нутгийн дүмнээс уушлан төсчих нь бас зөв юм байна гэж. Зөв шүү амжаа. Тэгсэн дандаа өглөө болгон нутгийн уулуусандаа сайхан цайс өнөө дэж өргөн. Энд амьдарч байгаа Улаанбаатар хотынхаа дөрвөн уулуудаа сүсгэлэн. Би чинь Баянзүрх дөрөхт амьдэрдэг. Эхлээд би чинь Алтан нарандаа сүг өргөн. Дараа нь одоо Баянзүрх хайрханд богд уул, сонгон хайрхан, Жингэлтэй хайрхан. Тэгээ нутгийнхаа уул усандаа хатан туул да ингээ сайхан өглөө болгон цайс үнэ тээч өргөд юм аа гой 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 мундаг байна тэгэхэд л шат өөр байд юм уу тэгээд дээрэс нь нэг хамгийн чиний бас ингээд зориод бас монгол төмөндөө ингээ гаргаж яваа нэг гой юм нэг уламжлал шинжил хоёр аюу гой хослуулаад гол нь тэр л баа аа яг хав зарим нэг нь шин цагийн али алихчил гэж үдийн тэр яг тэртээ тэр үе тэгэл одоо би бол муу ирүүлчил дөө муу байж болно муухай байж болно тэглээгээд одоо нэг яагаад гом алах гомдоо тэр яад угаасаа хүмүүс шүүмжил сайн шүүмжил гэж байгаа юм. Сайн комментээр одоо шүүмжлээд вэ. Тэрийг би засаж залруулнаа.
А тэр яах вэ? Тийм биш. Би өрөөлч гэж юу байдیں۔ Ийм юм гээл ингэж л байдیں۔ Тийм. Яах вэ? Би ингэ сар. Орж байгаа цас хүртэл муулаа байж гэдэм чинь чивд хоёр бол тийм. Тэр бол тийм. Маахан ч ер нь хүм уулж байж л ер нь кайф авдаг болсон л ард юм шүү. Байгалийн цасыг хүртэл муулаа байж чивд хоёр зүгээр ажиллах нь. Тийм. Яшиггүй л байж шүү. Тийм. Одоо шинэ цагийн аль аль хч тэр гээл байдیں۔ Өөртөө тангаа гээнэр өгцөн мөгцөн. Тэр яах вэ? Ямар ч юм би өөрийнхөө зам мөрөөр урлагийнхаа сайхан ард түмнийгээ боёнд л амьдэрч байгаа юм шүү дээ. Энэ олон ард түм чи намайг тоож, сахсууруулж, үрд залж, нойрон дээрээ одоо ингэж тэрний үед би сайн сайхан амьдэрч одоо улам тэндээ урамшиж. Эхнэр хүүхэд. Эхнэр би Хөвсгөл аймгийн Толсон зэнгэлийн харьяат Шүр Эрдэнэ гэж манай эхнэр сэтгүүлч. Сэтгүүлч. Боловсралтын үедээ ажиллаж байла. За одоо Старл Итлүүсүүд тэндээ ажилласан. Тэгээ биш тэгээ цаг нартай муутай цалин муутай болвол гэдэг. Тэг гаргацгаад. Тэг одоо нэг хуваарь нэг гоо сайхны салан ажиллаулаад байгаа. Тэр нарай бас нэг хуваарь болохоор бас арай чөлөөтэй. Хүүхч хүүхдүүдээ би ч завгүй, эхнэр завгүй болохоор ч нэг хүүхдүүд аягдах гай. Тэг яа. Хоёр хүүхдтэй хүү хүүхдтэй. Оо заа. Тэг одоо хүүхдүүд хичээл сургуультай хүү хайр гээд эхнэр жоохон ар талаа аваа явж байгаа. Би ч юм бол ер нь тэг өглөө гараа шинэ ордог. Тэрөөсөө тийш дээ одоо ингэсэн. Би ч өнгө сая шинэ жилээр чи нэг сар хурдан болоосаа нэг сард нэг сайхан амрах хэсэг чи амар чадсангүй шүү. Амар чадсан. Чадахгүй байсаар хоёр сартай залгачихлаа шүү. Одоо яаж амрах юм? Цагаан сар болчихлоо. Одоо ингэ цагаан сар болдоо. Тэгээ нөгөө март баач нь болно. За тэгээд хавар одоо нөгөө малчин төмөн чи ноос налуур нь гарна. Бас нэг хөдөө орон нутгаар явах ажил гарна. Тэгин. За ингэдээр ерөөсөө бас нэг шин дуу хоор клип мэлип гээд ингэдээр ерөөсөө. Тэхин байна тий. Тун завгүй л болчихлоо одоо. Тийм байна. Чамагэр BX-тэй ажиллах гэж хүмүүс ярьжсэн нь. Тэгвэл би чинь BX-ийг чинь коверлаж бас балж явсан юм шүү дээ бас. Би чинь ер нь бужигнуулж байсан дөө. Тэгээд бас BX ахтаа баярлж явд юм өө бас. Гүч амар адилхан юм. Өөний үеийн чинь би чинь бас энэ чинь бас халтуур тасрахгүй бас 5 цастай л явлаа. Аа. Шинэ жилээр биш BX болж маш дуулаад л. Аа. Солиорч хэсэн шүү дээ. Зангар. За одоо дээр. Манай нүлээ таргалцсан байгаа бичлэг Facebook-ээр харагдаал байлаа. Аа тийм байлаа. Тэнтэн дуулаад тэр Америкт бас арга хэмжээ юм хүмүүс ороод байгаа болтой харагдаад байна. Аа. Гой залуу л да BX шиг соёлтой их гой. Тийм хүн байгаа. Одоо дараа солонгосоо дараагийн дараа хаашаа явах чинь? Төв нь ер нь дэлхийд дэлхийн монголчууд та тэгээ одоо бас энэ чинь яг ерөөл гэдэг юм аа бас шинэ цагийн миний ерөөл ардын үйлчлэлийг бас тэр гадаад байгаа монголчууд чинь энэ язгуур юмдаа их дуртай юм байна гэдгийг би хараад байгаа. Одоо жавхлан говьятын мөрөөлд өнгөцсөндөө би ороод байгаа хөөх. Яг араас нь дагаарсан ч бас яг ишигсэн мөрөө юм. Манай хүн чинь солонгос тоглосон байна. Сайн наваа гэсэн ирээд явуулаа л гэж байлаа. Одоо хаана гинэ чек тоглож байгаа бас би одоо чек визгүй мэлээ шүү. Явнаа. Тэгээ цааш Европоор явчих тийм. Тэгж байгаа юм шиг байлаа. Ер нь жоон гадаадаар явбал зүгээр юм. Би ч далимд нь юм үзэж нүд тайлж бас нэг. Залуу байгаа дээрээ бас нэг гадаа дотоод яваад. Тэр дотоод. Зүв зүв зүв. Тэгээ сайхан дуу хоороо өргөөд тэнд байгаа монгол төмөртэйгээ уулзъя гэж бодоод байгаа. Чалангаа тийм өрөөл. Зүв зүв зүв. Яваад гонда. Энэ гой зайц биш шүү за. Мандаа биш. Сархтын талаар сархад хүртэж байхдаа ер нь монголчууд гоё бас их ерөөл хилдэг тийм ээ. Тэгээ энэ бол яг одоо яа тийм бэлээ. Ааха. Оо би бэрч. Сархад одоо хүртэж байх ерөөл бол одоо агаар тэнгэрийн орноос асхран буусан аадар хуурын чигээр ургасан алтан тарайн юм ах юм аа. Алдарт их найрын амны бэлэг чихний чимгээ аршаан болон шингэх болтгоо. Энэ болон шингэх болтгоо гэж одоо. Хор болж хойштой уршиг тарихгүйгээр ходоод гэсэн чинь шингэх болтгоо гэсэн тэр хөөрөлдөд байдığım л хөхмөнгөн дэнгэрийн орноос буусан хүйтэн хурийн чигээр ургасан хөхноо нэмэн шим юм шүү хүмүүний дээд идээ юм байна хүндэтгэн сайхан барьяа гэсэн энэ зан тийм тэгээ энэ ерөөл гэдэг юм чинь угаасаа оо Монголын тэр агуу их түүхэнд бол оо уламжлагдаж ирсэн гайхалтай зүйл шүү дээ ерөөл гэдэг чинь тийм шүү дээ зүгээр ингээд үүл хийж байгаа хүний дэр багтаа хүртэл өрөөгөл өнгөрдөг тийм. Тэр чинь юусоо ерөөлчид тустай хүн ч байсан биш ер нь баг хүн болгоо ерөөлч байсан юм шиг байгаа. Харин тийм. Ер нь одоо адуу малаа авсалж байгаа хүний ч гэсэн одоо ингээд ерөөдөг. Ноос моосоо савж байгаа хүний ч гэсэн ерөөгөл саваа шандас болог гээл хариу ерөөл хэлдэг. Дандаа харилцсан. Ааха. Тэгэл үүл бүтэх гэхээр хариуд нь мөр цөх гээл ингээд дандаа тийм харилцсан. Харилцсан юм аман зохиол шиг байгаа. Харин тийм тийм энэ юм ихээр бусад ард түмэнд байх гайхалтай зүйл байгаа байхгүй. Энэ одоо байхгүй болчиход байгаа байхгүй. Харин тийм юм.
Тэгээ нэг юу байна гэж юмгүй. Нэг тийм нэг муу амны. Тэ. Нэг монголчууд амны билдэг гэдэг шиг. Аа. Тийм нэг жоохон мэдчилгээтэй л болцсон юм уу да. Аа. Тэр дээр үед бол их тийм харилцсан сайхан минь тусны харилцсан тийм. Тийм. Байсан байх шиг байна. Яг үнэ. Тэр рандаа нэг ахуйгаас гарсан. Чи нэг ахуй ажил төрлөө хийж байхад нь хүн ирлээ. Тэгээ нөөхийн сайхан ирөөдөг. Тийм. Тэнгүүд хариу ирөөлөө хэлдэг. Харилцсан ирөөлцөж. Нэг нэгэндээ харилцсан ирөөлөө тавьж байсан шиг байна. Энэ сайхан ирөөл гэдэг энэ гайхалтай уламжлал соёлоо бид бүхэн бас цааш нь айгүй гоё түгэж түгэмээр л байгаа. Одоо энэ уг нь энэ 10 жилийн сургуулийн боловсролд одоо бас нэг оролгоо төлхөөхөн шиг тий ядаж ахгүй энэ минь тусна жоохон элементарны наацх юм ийг өгнө. Тусгамаар санагдаад байгаа. Тэр хэл руу зохиолын хичээл өгд юм уу? Юу өгд юм одоо? Сайн хүмүүжлж өгд юм уу гэдэг. Нэг тийм хөтөлбөр аргалал санагдт. Заавал нөгөө нэг одоо бол яг ерөөлийн номнод байдаг л да тэр нөө дээр вий л нөгөө нэг нэгдлийн үеийн гэн дэндээс би ном харж агаад нэгдлийн үеийн л одоо адуун сүргийн юм таван шуу малын юм хатаалж ерөөл гэсэн юм байдаг. Одоо энийг яг жоохон нөгөө нэг юм социализмын үнэртэй тэг үнэртэй байгаад байгаа байхгүй. Энийн дайш нь гаргаад яг энэ цаг үеийн одоо баймаар байгаа байхгүй. Одоо жишээлбэл одоо эдийн засгийн өсөлттэй Эрдэнэ хүн амтны илүү эрүүлэг сарвал сайхан Эрдэнэ сүргийн малн түм бумаараа өсөж уул уурхайн баялгаа одоо улс монголоороо сайхан хүртэж наа цаанаа гарч нам эвсэлгээ талцалгүйгээр гээд ингээд уг нь ерөөмөр байгаа байхгүй юм шиг чинь тийм энэ цагийн ерөөл уг нь захаагаад ингээд нэвтрүүлмээр санагдаад байгаа байхгүй уг нь бол ягаад чим 3 дахь хундгийг барихын өмнө нэг сайхан ай байруул юу яаж барих вэ? Ай байруул бас хөдлөөний уртын дуу бас аргагүй оо гоё шүү дээ тийм ээ сар шин туудахгүй болох гэж байна. Сар шиний дугаар үдийн хуван хамгийн ихэлд маань танхаа өрөвч маань орж ирлээ. Үндэсний одоо юу юм байна те? Үндэсний юу гэдгээр бас нэг зүгээр дуулуулад яхаг бас нэг уртын дуу аялчвал. За тийм. Бас зүгээр юм болоо гэж бодлоо. Тэгээ одоо уртын дууст нь хараад энэ одоо зүгээр ерөөлөл тавиаштай л их бах та. Шиний дуулна гэж юу гэдэг юм хаа. Гэхдээ найрын гурван дуутай наадмын гурван даваатай л гэдэг шүү дээ. Уртын дуу гэдгийг бол хин нэг өмчлж аваа. Тийм өмчлж аваагүй. Гэхдээ сүүлийн үед манай монголчууд бас өмчлөх гээд байх шиг байгаа шүү. Тэгэхээр дээрөөсөө бол уг нэг гоё үг байгаа шүү. Найрын гурван дуутай наадмын гурван даваатай. Яг үнэ. Хүн болгон найрын очоод дуулчдаг, наадмын гараад зодгилчдаг байсан байгаа шүү. Тэнгүүд би хипхоп дуучин, чи бити хипхоп дуул. Би одоо юм дуучин чи үтэд бол энэ ийм хандлага бас харагдаад байна шүү. Хөмчөрхөг харин тий. Одоо намайг хичээлэл чиний өрөөнө гэж юу гэдэг нэг тийм байгаад байдэн шүү. Тийм учраас энийг хэлээд одоо уртын дуучт минь өршөөн үзээ гэдэг одоо эр бор харцгаас аялья. Ээ сайх. Нэрэ Oh, yeah, yeah.
Aldreya. Ямар гоё юм бэ? За баярлалаа баярлалаа. Ямар гоё юм бэ? Манай авч уртын дуу сайхан дуулах хөн. Одоо нутаг өссөндөө бас амдаа өргөдөд залгадж. Аа майрын дандаа баруун хамарт сууж. Аа. Одоо уртын дуу эхлүүлдэг юм уу? Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үйлсээс хариуцлах гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлая. Энэ нэг чийг дуу сургаад хэрэгөр харцгийг бас айлч өгч хамт явж байсан. Ганц нэг ингэж бас сайхан болж шүү. Үнэхээр гоё сурсан байх юм аа тийм. Сайхан болж байна. Үнэхээр сайхан болж байна. Нутгийн нутгийн аялаг байдаг л да. Янз янзын өөр өөрсдийн үнээрэл. Үтэн дууч яг тийм нотоор яг юм юмаар гэж байдаг л юм байлээ. Баруун монголчууд нэг өөр аялжил байдаг. Зүүн төмнийх нь нэг өөр, нэг говийнх нь нэг өөр. Хойд одоо чиглэлийнх ингээд ингэдэл юм байлээ л дээ ер нь. Яг нарийн яс чаяг тэгэл дууны одоо маниар өнгө гэл ингээл. Одоо энэ хангайн чиглэл буюу одоо баруун тишээ хойшоо энэ хад ихтэй гадруудын ерөөс их дээрээс эхэлтийн гинэ. Уртын дуу. Аа гэл ингээл ерөөс өндрөөс ингээл. Харцаа. Саар өлгөн гэл. Эрийг шууд эхэлтийн ингээд ингээн. Тий. Тэнгүүд одоо энэ тал хээрийн бүс өндөр чинь ингээл. Аа гэл тишээ үтэн ингээл дээ. Тэрэн шиг ингээд бас өөр өөр байд юм шиг байгаа. Тийм байх. Тэр ерөөл ийм манерч тэр энэ дууны манерууд нутг нутгийн онцлогоос оолж их тийм. Гэтийн байлээ. Зөв зөв зөв. Говь хэснээс өмнө говь аймаг маань бол одоо гайхалтай Монголын маань одоо хамгийн баян баян тансаг байсан шүү дээ. Тэгээ яг зарим нэг нь бол уул уурхаага ухаж болохгүй л гэх юм. Ер нь чиний бодол ер нь нутаг усаа ухаж ийл гэж хардггүй эсвэл бол яг энийг дагаад бид хөн хөгжих хэрэгтэй. Хөгжих ёстой. Тэр тэргүй энийг дэми байлгаад бол тэр ашиглах хэрэгтэй. Зөв зөх ёстой ашиглаад нөгөө ард түмэндээ нөхөн сэргээлтэд сайхангээд баялгаа сайхан бүгдэнд нь тэгш сайхан хуваарлмаар л байгаа. Хитгэн ингэж байгаад л одоо нөө усууч нь байгаль их явахлаа. Одоо зэнтэжлээ гэдэг юм чинь харагдаад байгаа. Бүгд сайхан баялгаан бүгд тэгш дүүрэн хүртээ одоо энэ араб марап шиг ингүүл бол одоо хүм болгоно. Чи өстэй муухай нүрсд ингээд байна ингээд юм хэм өгн байхгүй болоо гэж л боддөг шүү дээ одоо. Тэг манайхан тэг хэдхэн хүнэл ингээд шуналтаал харьмалаа л байгаад л гол өчр байх шиг байна. Штар бол дэми ингээд одоо алтан дээр суусан гуйлах чин гэдэг шиг огт ухахгүй ингээд байгаад мэнгээд бас айх бас хаашаа. Аа өчргүү ухаад байх бас болохгүй. Зөв зөхөстэй ухаа сайхан нөхөн сэргээгээ тэрнийхээ баялагийг ард түмэндээ тэгш дөрөв үртэйгээ нутгийн их шиг юу нэ байдیں۔ Нийт ард түмэндээ сайхан ингээд явуул өгнө. Чи итлээ уулаа чи юм уу тэнэг мангар 76 гэх уг нь бол чаардах байхгүй маа шүү. Эдгээр чи өөрсдөө их эдснээсээ болж одоо энэ жагсаал цуглаа энэ нүүрсний хулгайч нь л гараад байгаа болохоос чи. Хулгайсан ч гэсэн аштайхан хулгайлаад наштайхан яавал одоо энэ одоо сая үлжингээ бахан жагсаал болдоо шүү. Тий. Тэр чи ерөөс энэ нөхдөө чи идчин ихтэй л юм болоод байгаа болохоос чи тэртээ тэргүү. Тийм их баг хэмжээгээр идчил байгаа л бохал та. Говийн харгана гэж нэг гоё юмс үйт юм билээ. Харган тий харганы чи одоо жинхэн харганы чи харган хонь харган. Тэ одоо мал чин одоо гоё ихэнх мал тэмээ чин тэр харганыг л идчил.
одоо яаж байгаа шүү дээ. Говийн бүйл саргана идэж. Одоо ангаа хүмүүс бол говьд очиод одоо энэ мал нь юу иддэм бол гэж гайхдээ гэсэн. Ерөөсөн юу ч байхгүй. Тэгсээр нэг ингээ тоош тонгоогод юм мэдээл өгдөг. Тэг говьч нь өөрөө нэг тийм хатуу ширүүн их говийн ургамал чинь тэмцэж ургад юм шиг байгаа. Тийм учраас их шимтэй чанартай ими тэр хатуу ширүүн ган шуург тэ одоо гоё гэдэг нэг сонь жимс гоё гоё гэдэг цагаан гоё улаан гоё гэвэж байна. Нэгсэг чи урагшаа хужаа нар руу гаргаад болсон шүү дээ. Цагаан гоё ч хар тамхины нэг жоохон альцтай юм шиг байна. Аа бас уу. Тийм шиг байна. Тэр цагаан гоё ч ингээд элсэн доор ингээд хавж ургадаг юм. Учиргүй орт. Өдөр нэг жоохон юм хэрнээ ингээд ухаад үцхэд бүдүүрээ цааша ингээд явцсан. Явц тэр ингээд хулахгүй хагал тасдахгүй ингээд аваад хил сайн дарддаг. Бас ямар сонь юм. Тийм цагаан гоё гэ. Нэгсэг чин одоо 2000-ад оны их үеэр чин аа цаашаа хаттууд авч хаттууд үнтэй аваад тэнгүүд одоо болохоор өнгөний шалуу байдیں۔ Ингээд газрын өрсөн дээр ил байдаг. Бороо орсны дараа гялтганж байдаг гоё одоо улаан цэнгэр ногоон. Тэр чинь бас хаттууд аваад ингээд одоо. Тэр тэгсэн чийг таттай чолоо гинэ. За. Яагаад одоо говьд гам болоод байгаа бороо орохгүй гэсэн чинь нөгөө чийг таттай чолоо гин хуу хамаа өрсөн гарцсан. Аа мөхөөд ингээд төвж байдаг. Тэргээр нэг төвж байдаг гэж байгаа. Тэгээд баах голц гэсэн. Хөрсөн дээр үдэг тэр гой гой өнгөний чулуу. Гой жимэл болохгүй л ургасна гараа. Тэгээ одоо нөгөө салхи шороо, дандаа шороо тавьж өгдөг болцсон. Бороо орхоо байцсан тэр нь бас өчртэй юм шиг байна. Аа бас тийм. Электрхи бас байгаль их хээ тийм юм яхаар бас. Одоо бас тийм тал. Харганыг ч бас зөөсөн гэсэн. Оо хар үсгээд нэг юм зөөгөөл байсан бас нэг жижигхийн үс. Үсээ. Тэг үс, хар үсгээд. Ямар ч үчиртэй ингээл бас их тэр хятадууд янз янз юм зохиогоол гаргаад ирдэг. Нөө савлгаач нар чи хэрэггүй юм гэж байдгийг. Тэгэл манайхан чи тэрийн нөө мөнгө болохгүй түүгээл шүү дээ. Балалдаг. Аа. Одоо тэгэл алтгээл чихтэйхэн одоо тэр нэг улаан шүрг нөө юу гэнэ. Чулуу одоо их авч байна янз янз хөөргний үнд чулуу нөө. Том том хүний толгой шиг чулуунууд гарлаа л гэн. Тэр арц цогдөө өөр хоолой гэдээ арцсгээд том уулуугаас тэнц чиг нь болор байдгийн юм л. Тэг гой гой үнтэй хөргөнүүдийн чулуу бол тэндээс гардаг гэсэн. Оо за хүн үрдэх та. Нэг чулуу аваад нэг хүн жип 80 аваад унжигнайл гэж сонсгддаг байсан шүү дээ. Тэг юм үний толгой шиг чулуу тушаагаал ланд крузер 80 авж гинэ хэтэр гэж ярьдаг байсан шүү дээ. Оо за за. Тэ? Тэг баялаг ихтэйлтэй. Баялаг ихтэй баялаг гайхалтай тий. Ингээ ард түмэн чинь ингээ хилээ байгаа юм авч ил байдаг. Тэр оюу толгой таван толгойч одоо гүний нухч ил байдаг. Нүүрс энэ ухаал гаргаж ил байдаг бас аргагүй баян л. Тэгээд байхад л баян байгаад байдаг тий. Гайхалтай нь утгаш шүү. Гайхалтай. Үнгээр гайхалтай байдаг. Сүхэ ер нь багада ер нь ямар хөөхт байсан бэ чи ер нь? Аа багада чи яг дээр ер нь тэгэл жоохон тэгэл жоохон сэргэлэн жоохон тийм цахилгагүй тийм хүний дургуу хөргсөл хөөхт байсан юм шиг байгаа. Аа. Тэгээ нэг урлагийн юм ерөхийдөө юм ингээд төрөлхийн ингээд нэг жоохон байсан юм шиг гоо. Тэгээ би чинь сургууль соёлт чинь хичээл номд тааруу тэгэл шугам зургийн хичээлд ороод өө би наад хичээлч суухгүй гэдэг. Чи яхаар асуудаг юм гээд сумын шугам зургийн багсаа яас том ч ихтэй нүг яасан том чим муугийн муугийн муу гэж бичээл наваа гэж чинь тэр үчийн ABC гэсэн үнэлгээ байхгүй яг нэг онц сайн тийм баг сүүлчийн үнэлгээ чинь над дээр явж байхгүй муугийн муугийн муу гэж ингэ уулзруулж бичиж хаяа би урлагийн болно гэхэл угаасаа би нэ тийм сайн баг юу хар багын л тийм болох байсан цэцэрлэгт байгаа нь би кино жүжигч болно гэхэл өө за за тэл наа хичээл чи над хэрэггүй гэхэл угаасаа тийм айлгур геометр хийм пицэг орж л байна. Би угаасаа ингээл сууж байгаа царайлал ингээл тэгэл би угаасаа ингээл дотроо ингээл харсарнаа. Би чихвч зүрцэн харсарнаагийн шөнийн охин мохныг сонсоол. Тэгэл сууж утгасан шүү дээ. Байстаа харсарнаа тэр чинь тэр үед чинь жинхэнэ амар тэг луминоом юм ачна 2000 оны хэрэг. Гадаа амуус гараа, нус хайлтраа, тос толгоо, мөсөн хах юу лээ. Час хийсэн хөт нус гэдэг нэг том том өдөнгө үрдэгтэй. Ямар сонио хувцтай, ямар гоё стил. Стил гэж мэдгүй. Ямар гоё сони юм бэ л гээд хит даваа нэм гэж мундаг хүн байдаг. Тэр хүнд бол би их бол их баярлж явдаг. Хөдөөний битэн хөдөд хөдөдөд соёлын өрийг маш сайхан төгөөж одоо тэр орчин цагийн хөгжмийн боловсролыг олгож байсан. Тэр хүнд бол их баярлж явдаг. Дөрөвдөх тав нэгдэх дөрөвдөхт гардаг. Тэрийг л хүлээж амьдэрдэг байсан. Хит. Хит тэгээ нэг цох гэдэг сонин. Цох дээр нэг хамтлаг дуустай юм аа. Яг голдны юм гоё зург. Одоо нэ Britney Spears, Space Girls. За тэгэд би ер нь дандаа гадаа төгсөм сонсдог байсан. Ер нь зохиолын дуу мөн Монгол дуу гаргах нэг сонсдог. Монгол дуунуудаас бол харсарнаа, хурд, тэгээ нэктон, камертон. Г
Тэгээд цүүлд Lumino сонсоод тэгж явдаг байсан. Тэгээд тийм хөх тэгээд нэг намайг надад солиот мэдрэл мутай л гэж боддог байсан юм шиг. Маа сумайхан ингээ шүн мөн ингээ нөө чихэмс сүучээд нөө ган дуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр шүн мөн ингээ ганцаараа Шонги модны даахантаа ганцаар зарахснаа гэхэр шин. Яваа сүгөө чи явж харж унтаач гэдэг. Манай ажи авиргын айлуу тэгдэг байсан. Одоо ер нь кино тоглохыг тоолох уу? Ер нь тоглоно. Би бол ер нь тоглох юм чи хүсэл байгаа шүү. Ер нь янз янз шоу бодож бодож гэмгүй шүү. Би бол соёст конкурстэд бол яалтгүй тэнцээгүй. Сугар багш гэж байлаа шүү дээ манд. Ээ миний багш. Намайг тэнцүүлээгүй маа. Яг би энэ яалтгүй би уст миний араас туцал бах л да одоо болд эрдэн гаяат яа. Тэгээ би тухайн цагаан толготой өнгөнгөө жоохон ингэдэг байсан. Би төгсөн бол ингээд орцсон байгаас ингээд. Ягт үлгэр мүлгэр баах юм чийжл орсон шүү дээ би чинь монлаг зонлаа ингээд. Сүрхий юм бэлдэж явсныг яана. Ягт үлгэр гэж бас нэг гоё юм байна тий. Тэр одоо байхгүй бол царинц. Энэ сүүзийн юунд байхгүй юм уу? Даалгаврт одоо. Ер нь байгаал та. Тэсэр нэ хөгжихгүй. Өмнө нь бол яг хүүхдүүдийн конкурстэд ягт үлгэр монлог нэг нь юу юу лээ баах юм шүлэг тий. Ардын нэг язгуур урлаг. Түүдгээл ингээд. Түүдгээл. Тэгэл тэгж байсан юм би чинь ямар юм блэ нэг ягт үлгэр уншиж л байсан. Ягт үлгэр ястаа хөөр. Хөөх одоо өгөн энэ сошиал хөгжүүлж байгаа хүмүүс бол ягт үлгэр уншаад өөрөөгоо ингэж үжиглээд түн тавих ёстой байхгүй. Тий. Бах мэлхий хоёр ингэж яа тэргээл тий. Яг туулаан дэгсэн чинь тэргээ нэг гоо яг өөрөө туулаа шиг болж ингэж ярьж мараад тестээр тавиул уг нь алах байхгүй. Одоо хүмүүс энэ жүжигч мүжигч нөхдөд уг нь тийм хиймээр л байгаа. Яг байна. Пэйж хөгжүүлэхийн тулд гоо яг гоо жүжиглээл. Нэг өхөр болж нэг яриа нэг амт юм болж яриа. Тий. Киснес нэр сошиалд юу хэрэг итгэвтэй байна? Итгэвтэй итгэвтэй. Би чи хэтэрхий одоо сошиалд нөхөрлснөөсөө болж их нэртэй дандаа загнуул. Загнуулна. Гэртээ ирээ чи уц ухдаг чи надтай хоёр үсэлсэнгөө гэж загнуулна. Тэгээ би чи энэ чинь миний амьд. Угаасаа миний амьдрал юм чи яхад надад одоо юу алах? Одоо нэг нүг өлхөд одоо нутаг нэг маа намайг нэг тоож яаж гом алах? Тэгээ бусад нутгийн урлагийн нэг харах чинь ваа дэмжээд л нутгийн зөвлөлийн ингээд л тоглолтын зохион байгуулаад хамаг билетийн шахаад л аваад л дэмжээд л ингэдэг ээ. Нэг дуу клип ялдаг оо нутгийн ах дээр очлоо алиумаа гээл ингэдэг ээ. Тод бол тийм байхгүй. Баахгүй юуч байхгүй. Гэсэн биш тедрээс яахгүй теднэрс наваг яасан юм байхгүй. Тэгээ яг бор зүрхээрээ ерөөсөн мөнчг рүү урлагт гээл явж өтгөж яваа. Ард өмнөхийн одоо энд нэг хүүхдийн усны найрн дээр нэг ерөөгөө 5 цаас олсон. Ийшээ хөрмөнд оржногдуулаад 5 цаас олно. Энийг яваачаар нэг өстөдийнхөө өндөг аль нэг сайхан 10 жирав хийгээрээ. Нэг клипийн хүндээ аль юм дуу их гэдэг клип гээд. Яг ингээд өөхөө цөгчин ч юм. Тэг ингээд урлагаас олсон мөнгөө буцааж урлагтаа урлагтаа зарцуулаад хажуугаар нь одоо амдэрлаа авч яваал. Авгаа хүүхдийн тижээгэл ингээд явж байгаа би зүгээр. Жирийн нэг монгол цолоо. Нэг тийм амар одоо гоцхой тавьяс тайч биш зүгээр урлаг тайртай. Аа. Урлагаас өөр юу ч чадахгүй дээ л одоо ингээл яг ясам дээр бол би англи л алга. Аа. Компьютер алга. Инженер техникийн мэдлэг алга. Аа. Одоо 8-ны ухаан алга. 8-ны маркетингийн алга. Аа. Мал дээр гараад малын ухаан алга. Аа. Одоо машин зэрэг барай явъя гэхээр техник сэтгэлгээ тийм алга. Гэхдээ багтаа бол мал дээр байсан биз дээ. Байсан. Ааха. Тэгтээ бол одоо судлаа. Одоо бол алсраад алдцсан. Алдцсан. Ааха. Нэг морин дээр гарахад бөөр нуруу өвдө. Бөө юм болж байгаа юм шиг. Ааха. Тийм шүү. Тийм учраас би одоо энийг л хөгжүүлж би чи яг мэрэгжлийн дуучин биш хүн учраас дуучдад мэдээд даруулна. Ааха. Тэгээр бас нэг эн чи дуугаан би ерөөл гэж талтайд байгаа юм аа. Айтаа ерөөл гэж. Би чи ерөөл тавьж яваа хөө юм гээд. Миний ерөө ёгё дуу байгаа шүү дээ одоо. Ааха. Одоо 9 үеэрэ жаргаж явахыг ерөө ёгё. Эн чи айт ерөөл юм аа хүмүүс энэ чи дуу биш шүү дуучт минь та нар тэр урддах дуугаа л дуулж яв тэр опер мэпер зохиолын тэр жанр намайг өнтө хүмүүс энэ нийтийн дууны холбоонд оруулах яасан гэд би чи дуучин хүн биш би зүгээр ерөөл ч юм шүү энийг зүгээр ерөөлөө л би аянд оруулаад аранжрок панограм хийгээд ингээд айтаа ерөөл тавиад байгаа шүү гэж ингэж тайлбарлаад байгаа хөөхгүй аа чтар бол би яг тэр одоо дууны урлагийн сургууль соёлд ороагүй яг соёлын коллежийн соёлын менежментийн ангиар төгссөн би менежмент хийж байгаа хүмүүс болохоос биш дуулаад одоо сүйд болоод байгаа юм бол байхгүй шүү гэж тэтгийг бас хэлмээр байгаа энэ сүхэгийн дуулна гэж хаашаа харсан байт ингээл бас хүмүүс ярьж байгаа коммент байж л байт аа энэ мундаг дуучин шүү гэж хүмүүс тэгж үүдээ дуучин хүн бол биш яг ерөөл чил хүнтэй ер нь цаага ерөөлөн тавиад энийг хөгжүүлээд зүгээр баян хатагтай зээ гэдээ тухаар бас хүнд өдөртөө шүү. Тэнгүүд дуулаад бас нэг өглөх маягийн юм оруулаад байгаа. Аа зөв зөв. Бас нэг трэйт маягийн юмнаас нэг жоохон 16 хүн дээр нэг
трэп хөгжмөрүүлээд тэн дээрээ ингээд азан дайруул дандаа яндоош амжилтанд болбуулаарай гэдэг байгаа. Найратай яратай фаналтай мотортой насаараа бүхний краш нь яв. Урлаг цойлвол уукан шиг, уйрааж дуулвол жавхлан шиг. Хаал зөрилд бол хангай шиг ба хамтдаа монголчууд эвтэй бай гэж ерөөгд өглөөд байгаа шүү дээ. Гэх мэт ингээд залтай л үнэлтэй юм шүү дээ. Би бол ер нь залтай л үнэлтэй. Нөх нэг авиастайсад сүйд болоод байгаа юм болох. Зэл. Залтаж шүү дээ хүмүүс. Гоё юм байна. Чи ч бас ингэж бас ярилцаасах бол бас их тийм л гоё юм байна. За дөрөвдүгээр аравтай. За дөрөвдүгээр аравт. Энд чи халдж юм байна хоёул. Халдж өгдөг шүү гэж. Тэг би энэ яриад байгаа чинь барахтаа ярьдг хүн шүү дээ биш. Энд Аа тэлгүй яах вэ? Энд гэхдээ бас их дайггүй чанартай юм байна нүгөө. Тэлгүй яах вэ? Чи одоо яг цэцэгээ хэлдгээр чанартай юм уу гэдэг шиг бас чанартай чанартай. Цагаан сараар бас аав ээж дээнээс ачмаар л байгаа гэдэг. Тийм тэлгүй яах вэ? Энэ хаагур зарагдах уу? Юугаар бодвол зүгээр ингийн намгийн сүлжээгээр бидлаа сүүлд намгийн ороход бол байж л байна. Энэ одоо хийдэг тэлэнгч байж илээ. Мэдхгүй энэ одоо ямар үнэтэй зарах. Юу нэг арх юу нэг хийдэг дий. Би юу нэг арх таарсан нэг авч удахгүй юу. Үгүй шүү дээ. Юу нэг очиргүй ингээл худалч. Тийм ээ. Амьдралдаа би чинь соёлын коллеж жоохоо дээд курсээ ах нар чинь арх авч өгөөл. Оо тэгэн тэгэн гэж залдиж ингэж ингэж угаал булцсаар гоод би нэг ч хүнд нэрэ амьдралдаа би нэр арх авч орч үзээгүй шүү. Аа. Одоо хүмүүс чинь дээд курсээ ахлаг ингэсэн багшлаг ингэсэн тийм гээд нэг арх бариал ордог шүү. Би хүнээр арх ахгуулж ч ууж үзээгүй, арх авч өгч ч үзээгүй. Яасан архны юм сайн мэдэхгүй. Тэр л энд нэр надам дээр нэг барьж яддаг төрсөн өдр дээр нэг амсаар болно гэж явж байдгаас биш. Тийм ба. Зүг за. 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 Тэгээ сошиал дэтгэвтэй байна. А тэрнийхээ хажуугаар сошиал дэтгэвтэй байна гэдэг бол ерөнхийдөө нэг бас нэг олны хил ам хэрүүл хилцээ тэмээ бас нэг үг даах гэд олон зүйлийг ер нь бас сурж байна. Сурж байна. Сурж байна тий. Мяалуулж, муулуулж, магтуулж, сойлуулж тэгж байна тий. Эхлээ чинь би чинь сэтгэлээр унаа л үтгэсэн. Эхлээд мяарна юм шүү дээ. Мяар шүү дээ. Тэнийг мангар инээ тэр яалаа аялаа чи. Одоо өвөр уламжлалыг одоо ийм ачин муха айлаа салтаа гэдэг. Би чинь шал дэмий чи мий чүү гэж эхлээд боддог байла. Тэгсэн чинь нөгөө Universe Song-ийн цэлмүүн гэдэг охин төрүүлсэн шүү дээ. Тэр нэг ярилцлага өгсөн байсан. Аста амар муухан ингэж дайр давшилдаг. Аста хэлхэлгүйгээр хэлдэг. Гэхдээ хишигдлээ бас тийм хэлсэн байсан. Аста хишигдлээ бүр ойлаа. Ойлаа. Тэгэхэр нь би ганцаараа биш юм байна. Өө. Бэд отов ямар ч судал. Хамаа алга. Нөө идсэн, идүүлсэн бот ургаж. Аа. Идсэн эрүү хухаардаг аа гэдэг үүднээс. Бүх урлагийнх нь юм байна шүү дээ. Би ганцаараа ингэж байгаа юм биш гэдэг бас нэг хань татаад байна шүү дээ. Аа. Шигдлагийн дэр нөөж юмжаал би чи өдөөнийх мөдөөнийх гэдэг надраагаал. Тий. Батийнх нь ингэдэг гал нөөж юмжаад нэг яриа бас үтсэн байт. Тэгээ өө. Таа байсан. Тэгээ би чи ер хүн байна таа чи таа. Тий шүү дээ. Тэгээ ер нь цагаан ил амнаас илүү хар ил ам сайн гэдэг юм бил. Энэ мөн сайн шүү, энэ сайхан шүү гэдэг бахаар цагаан ил ам чинь юу их муу гинэ. Аа. Тэгснээс муулж байсан дээр юм байна гэж хар ил ам тэнийг мангар гэж байсан. Тэр юм байна. Бараг л тий. Тийм билээ гүн шүү тий. Одоо би өгнө одоо залуучуудыг бол ингээд өрөөгөөсөө гараад ирээсэй гэж бодоод байдаг хөөхгүй. Аа. Төхтөө зүгээр нэг чэйжилсэн юм аа яваад байдаг хөөхгүй. Би болохоор одоо манай дүүнер зэнер байдаг л да. Аа. Шууд хараа. Импресацараа зүгээр хамаагүй яв. Зүгээр эхлээ чи алдна. Бүдэрнэ. Гацна. Тагтдаггүй. Тэгсэн ч хамаа яваа л. Ашиглаа л өөтэ. Stand up comedy-ийн чинь бас яг тэгэл явж байгаа шүү. Тэ бэлдсэн ч окудасаа гадна импресас явдгийг юм шууд явж. Шууд хүн хараад их ч одоо ийм байж тэ гэд итгэв мэтэр чи амар юм билэ. Тэг шууд явдаг. Бэлдсэн юм дээр тулгуурлаад нэг 50% нь бэлдсэн юм байдгийн юм шиг байна. Тэ 50% дээр яг тухайн үеийн юм дээр импресас яваад байгаа шүү. Тийм шүү байна тэ. Тэ эдрээс өөрөө бас тэгээд бас боловсралтай ном их сайн уншдаг. А батаа бол яг тэр нэг 2 дугаар сувгийн юм аваар ирсэн. А тэр чинь лаг. Лаг юм бил. Батаа чи үндсэндээ загламаас эцгэн юм билээ шүү. Тэр чинь авиастик монголчуудаараа хөгжиж байсан юм билээ шүү. Тэгсэн. Тэр хөгжиж байсан. Одоо би ингэж байна шүү гэхэл гоё л байлээ л дээ. Бас яг нэг юмдаа тууштай явах бас их зүгээр юм байна да гэж би харж ирсэн. Нэг дээшээш нэг бариад ийшээш нэг барихгүй яг тууштай ингээл эндэл ингүүл ер нь үр шимээ. Би ч гэсэн одоо ингээд эндээ үр шимээ. Би ч авиастик монголчуудад орох шалтгаан бол би бас нэг энд тэнд ганц нэг юм дээр ерөөгөө л дажгнаа л яваадсан. Энд нэг октоор мохтууд харахаараа худлаа. Би ч эхлээд ерөөдгүй байсан юм өө. За. Октоо тарахаараа өгчдөг байсан мөх. Тэрс өдөр нөгөө өдрөөр худлаа нэг таалагдгаад байна шүү дээ. Аа. Аса
ингэж ингэж харж ийм хувцастай ийм брэнд. Брэндийн яриад байгаа шүү дээ. Гүчи цөмхтэй гүтэй гүн ачи болж байна. Сайхан сайхан сараатай саран адил хөмсгтэй өндөр сайхан амартай өөлөн их юм бүрл баатар гэж мага. Солиороо тэгснэг тэнд Хас Медиа Энтертайнмент гэж одоо клип хийдэг, хипхопчдын клип хийдэг сүхвэгээ залуу байд. Тэрнтэй би нэг явсан юм аа. Бас нэг яг тэгээд нэг маяглаад дэлж гана байсан ч өсчээ тэр авиаслан монгол чуд орооч гэд. Ингиж яхаар гэд. Аа шиг байна шүү. Тэнцэхгүй бол онгоо болно гэд. Тэгээд тэр нөхрийн зөвлснөр орсон 2018 онд. Тэгэл би өөрийнхөө би за Rocket Way-г л ямарчсан эхний хэлчин дарж авна. Rocket Way хамгийн зөвөн шүхч гэд би судалцсан. Угаас судлаад байх юм уу мэдэн шít. Гэтэ тэргөө өвдрхийн хүн нэг өдрийн хаан гэд клипнүүд нь амар ингээд за Rocket Way-г л дарчих бусд нь тэгээд чинь олдно юм яа төлөвлөгөөд дарсан баг. Төл ороо шууд Rocket Way руу дайрсан. Яаж дайрсан? Шууд хатгаа ороод ирсэн. Арай олон туршлагатай одоо олон удаагийн туршлагатай Rocket Way хаас эхлэе. Эвдэрхийн хүн гэдэг дуугаар энэ цагийн залуусыг байлдан дагуулсан. Юу юу яасан гинэ юу яагаад байгаа нь мэддэхгүй юмыг хачин дуу гинэ гэд юудэнтэй малгатаа гарчихсан. Одоо харин онц төмдгийг одоо санаачлаад даргаар амтай дамжаан аян гэд сайхан сэтгэлтэй сандаг гэд ийм анимашн хийж байгаа юм байна лээ гэсэн чил Rocket Way уйраал наашаад ирсэн араас нь улаан устай ундрмаа гэд улаан ус ундрмаа жишээ нь улаан устай суусан ундрмаа чи ийм гэд араас нь Монгол тулгын 100 эрхмийн анууч ингээд араас нь Ариун Баатар ч одоо ийм Мариске театрт манай Мандан Баатарч манай Монголын ингэж байгаа гэл тэдрийг ингээд ингэхэд хунаалаа хийсэн чинь хунаал юу өд чинь 3 минут өгд юм билээ. Тухайн яг энэ юу вэ? Тэгс би 6 минут явцсан байгаа хөөе. Тэр хэрвээ итэрсэн бол тэд нар чинь нөгөө юугаа дарах шээ. Дарах хэрэгтэй. Иксээ дарах хэрэгтэй байтал самж очиход тэдрийг чи ингээд байхад юу нөгөө минут ч юм удаа анзаарч байгаа чингүү 6 минут гар ухсаа. Тэгэд эхний шатндаа тэнцсэн. Тэг угаасаа миний зорилго бол цаашаа угаасаа явах юм байхгүй шээ. Дахиад өөр юу явах вэ? Тэгэд эхний шатндаа 4 тэнцсэн аваад үнцэндээ бол яг хүн гэхдээ бас их сонид тийм сөхөтэйгдэг шүү дээ. Яг өөр дээрээ ингээд одоо чи дөнгөс айх ярьж штэ солонгост очиод тэр зааланд сууж байгаа 40-50 хүн дээр яг нэг үрчлэн ерөөл айлдаад нэг үрчлэн хүмүүсийг ингээд ихэд тэр заалыг тэр чигээр нь бариад тэр чигт нь ингээд авчихсан даа авчиж байгаа байхгүй тий. Тэгэхээр хүн магтаалд дуртай юм байна. Тийм би яг олж харсан. Яг үнэ. Дарганч вэ, цэргэнч вэ, ноёнч вэ, тэр дорд язгуурч вэ. Өөрийн магтаад өөдөөс нараад ингээд байгаа хүн яаж чаддгүй юм бэ? Яг баярлалаа. Хөө угаасаа чин хүмүүсэн зүсний хэлэл царай зүс. Одоо жишээлбэл жоохон олны танил хүн бол ингээд алган дээр угаасаа байгаа юм чи тэр чи ундармаа гэхэд одоо ямар вэ? Сингл леди одоо хэд хэдэн гэсэн юм юм жүжигч чинь шинэ үе гээс гаралтай одоо шилдэг сайхан жүжигч чинь юм. За тэр ануужин яасан гэт ингээд юм нь өөрөө байгаа юм чинь тэрийг би өрчилж бэлтээ л ингээд тэтгэн тухай судлаад байна ямар шаардлага вэ зүгээр хараад тэдэр нэг өөрөө ингээд нүүр нь өөрөө надад текст болж байгаа хөөхгүй тэр олны танил хүмүүсийн нэг давуу тал одоо таа жишээ одоо тэр алдарт одоо анд нөхтийн дуу гэдэг сайхан дуу гаргасан одоо аав жанчив дэрж ташгүйж 2000 хүн одоо 90-ийн оны үед одоо тэр маасалгаа гэдэг одоо юм хордсон үед би тэр их санаанд дот байдаг хөөхгүй За чи намаа гэдчих. Чи маслыг ичээж тав юм. Тэгээ дараа намаа гэдэг нь. Манай хүүхдээ гэдчихээ нэ эдийн засаг. Манай аваа гэдчих. Тэр мэр одоо яг тэр чин ой танд байдаг аахгүй. Тэр чин эдийн засаг амар арчилсан юм аа. Картын бараанд орцсон. Тэр хүн дүүс онцсон үед тий. Тэр хоёр ингээд тэр яаж хідэн төрхтэй байж тэр нэг юм хийцгээж байсан тий чаас тэр. Тэр кино зохион юм юу юм тий чи мөнгө мэдээж орж байгаа шүү. Хүснэгний телевиз. Тэр чин телевизээр гараад тэрийг би яг үзчихсэн. Тэгээ тэр мондөг хүний хөө тэгэж одоо автага адилхан аавынхаа залгамж захиасаар л одоо явж байгаа байлгүй үлгийн талбарт жижигч найруулагч гээд ингээд энэ бүх юм ингээд байж байгаа байхгүй байдгийн мэдээлэл би асууад байгаа ямар шаардлага байхгүй хин билээг шаардлага байхгүй юу гэдэг үлээг шаардлага байхгүй хэний хөвгдүлэг ямар шаардлага байхгүй за ингээд амдэрлийн ань хулсан ч одоо авиаслаг сайхан жижигч драмын театртаа дахиад сайхан тоглолцсон гээд ихэд баяртай жаргалтай байгаа нүдэндээ нулимстай одоо хүмүүс цаая одоо ямар юм тоглолцсон гэдэг Сичуаны сайн хүн. Тэ тэр тоглосон гээд ахаа тоглоо сайхан байна. Ахаа тайлан дээр гарах тайлан байна гээд ингээл байгаа юм чи яхав. Аа. Тий шүү тий. Тэ тийм учраас энэ над дээр амар. Амар бөгөөд даватал болдог. Одоо жишээ би нөгөө түрүү юу гэж асуух гээд дундуур нь архицсан гэхээр мэдээж хүн бүхэн өөрлөлөө нь ингээд
чиглээд чиг яг нөгөө яг оруу нь хандаад ярихаар бол хүн бүхэн дуртал байна. Тийм биз. Яг тэрнтэй адилхан за одоо олонний танил болоод ингээд хүн бүхэнд танхаа яруулж гээд ингээд танигтаад ингээд сайхан уран бүтээлээ хийгээд ингээд явж гин тийм ээ. Гой олонтойгоо явж гин арт өмнө дундаа гой ингээд эрэлт хэрэгцээтэйгээ явж гин. Нөгөө энэ би гэдэг үзэл одоо сууж гин үү? Гарч ирж гин үү? Гөөгөө гайгүй. Гайгүй бас тэрийг ерөнхийдөө бодож явдаг хүн. Ер нь анханасаа тэгэж одоо ер нь тийм хүмүүсийг зөндөө л харж байгаас би гэж яваал пад гэж унаад байгааг би хараа л байгаа хөөхгүй. Тэгэхээр би тэхгүй одоо багийн одоо би чинь дүүнрээ бэлдэж байна. Би ганцаараа одоо багаараа сайхан олон танигдмаар байна. Чи нэг сайхан дуутай болоод янз янзын дууи зохиож өгж швэ. Одоо нэг дүүдээ ловзоо гэдэг дуу зохиож өглөө. Хов бацхгүй би хөх бацнаа. Хоёрын оронд би сэтгэнэхгүй өтри гэсэн үг мүг зохиож. Ингээд тэтрийгэн би бас олон таниулах гээд багаар явъя гэдэг. Нэгдүгээрт одоо тэтрийг хоолнд нь хөргий. Хоёрдугаарт би бас хөдөө орон нутгаар мэдээж би тоглолтоор явна штэ бас нэг. Тэгэхэд ядаж нэг миний дүүнэр бас нэг дуун ядаж хүрсэн. Хит дуутай нөхдүүдтэй явъя та. Тэгэхгүй за танхаа өрөөс тоглолтоор гарлаа гэсэн гав ганцаараа л хүн таниад үүдэг. Хамт яваа уран бүтээчдээ хэнж танихгүй байхаар чинь давсгүй хол шиг тоглолт болох гээд штэ. Өө танхаа өрөөс төч чинь тэр явж байгаа юм байна. Тэр дууны энэ явж байгаа юм байна гэд инкхийн тул одооноос би дүүнэрээ бэлдээд байгаа хөөхгүй. Дуугаа хит болго. Фэйсбүк пэйжээ хөгжүүл. Хөгжүүл. Стил имижээ жоохон сонин содон бай. Одоо нэг нэгийн хувийн нөгөө нэг нөө цогтоогийн ярдгаар аргалч холуу бороо ягдуулдаг бишээ. Одоо жоохон сонин содон бай гэдэг. Тийм шүү дээ. Баярлалаа чинь анхаарлын яг тийм болцсон юм билээ шүү. Яаж анхаарал татах юм бэ тийм шүү. Түмэн конт. Мянган гой хоолойтой сайхан дуулаад хүн тоохгүй байхгүй. Нэг итгээд жоохон нэг юм нэг сонин байж аж хүн анхаарат тах шүү. Яг үнэ. Тэгээ энэ дээр би энэ залуучууд өнөрөө одоо сонсд өгсөн дуулаад төгссөн зөндөөд өнөрлө одоо. Тэгэл би чинь менежмент тавэ. Би чинь менежментийн хүн. Та нар яах вэ? Монголд ганц байдаг сургуулийн хүмүүс тэр лаглаг офер төгссөн байдаг менежментэ танаас суралцаагүй байна аа би өнөөдөр дуучин хүн биш үүсвэж дуучин хүн шиг ашлаад ингээд менежмент хийе явж энэ шиг та нар менежментэ хий гэж л их захт юм тийм учраас би биш бид багаараа явъя л гэж бодоод байгаа тэгж үү чи надад эргээд хэрэгтэй шүү дээ өнөөдрийн нийгмийнхээ тал дээр ер нь ямар шоу бодолтой явдгаа ер нь за одоо ингээд сая бол одоо маш өндөр хэмжээний залуучууд маань бол хоёрч том зохион юу жагсаалыг зохион байгууллаа. За одоо магадгүй цагаан сарын дараа жагсаа гээл байли. Тэхэл байх. Тэгээ тийм фэйсбүүкээр яваад байли. Тий, тэхэл байх. Цагаан сарын өрөө дөмгөн жагсаа гитсэл байли. Тэхэл байх. Төр өгт ингээд нөхөр байгаа шүү дээ. Тэр ямар нам юм блээ. Ер нь энэ нийгмийнхээ тал дээр ер нь ямар бодолтой явдгүй юм. За уг нь бол яг манай Монгол бол ер нь их жаргалтай хүмүүс л байгаа даа. Өө сайхан жаргалаараа. Дарга нарыгаа сайхан загинчаал, муурчаал. Тэг яах вэ? Тэгээд жоохон засаг захиргаатай байвал бас зүгээр. Аа, ер нь бол нийгэм бол одоо уг нь энэ баялгаа сайхан одоо тэр үеэсэл баялгаа сайхан тэгш хуваарлаа л ард түмтэйг явбал манай нийгэм бол нэх муудчаад, дордчоод унчаад байгаа нийгэм биш юм болов уу гэж хараад байна. Тэр 2000 оны эдийн засаг унсан шиг бол биш байгаа байхгүй одоо ингэ хараад байгаа. 2000 онд би яг хотод орж ирсэж байсан. 2000 онд. Инк гэдэг юм байхгүй. Үгүй байхгүй. Зөвхөн тарилаа буусанд ингэж хөөгдөж, туугдж, чингүүлж ингэж явж байсан байна. Тэгэхээр одооны оюутнууд даралт. Нэг л одоо утас iPhone барьсан. CEO руу орж идэж уусан. GS25 руу орсон. Амар тансаг. Эсэрний эдийн засаг мяваа гэд муу амлаад байгаа байхгүй. Тэгэхээр одооны нийгмийг бол би нэх нэх муудцсан гэж би бол бодохгүй байгаа. Мөнгө хүн болсон мөнгө. Алуу өгшөндөө нэг 20 мянган шилжүүлэхээр захын хүн шилжүүл. Тэгэд 2000 онд би чи хөөхдөө яг анх хатад орж ирж байгаа. Амар хэцүү гэсэн. 2000 шилжүүлчихээр нөө бас. Юу дансч байгаа. 100 төгрөгч байхгүй. Хэцүү байсан байхгүй. Тэгээ би тэр үеийг яг мэддэг болохоор одооны нийгмийг бол сайхан байна л гэж харт. Одоо тэгээд ингээд чамаг ингээд ярих чинь тэгэн штэ. Чи юм өөрөө сайхан амьдэрч иш. Гэл ингэн. Тэ. Чүмүү энэ тэнд очиж өрөөл мөрөөл хэлээд чүмүү сайхан амьдэрч чи одоо тэ хэцүү байгаа цаа чи хэцүү байгаа мэдхгүй байгаа л гэж байна шүү дээ. Би ингэж байтал одоо энэ нөгөө дээр байгаа одоо улс төрийн хүн бүр тасраа явцсан байгаа шүү дээ. Тэ. Тэр чи одоо юу болж байгаа бүүн гэдэг байгаа шүү дээ. Тэр бом төргийг сая төгрөг шиг л үздэг болсон гэж яриа байгаа шүү. Харин тэ. Сая төгрөг одоо хүнд өглөөхөд тэд нар тэр бомыг
хүнд өгөөд нэг сая төгрөг өгсөн юм шиг ингээл дарддаг. Шүгэлтэй л чашаа. Нөмөрөөтэй тоглоом тоглоод одоо нэг сая төгрөг алдахад болоо гэсэн тийм яриа бол байгаа л одоо тийм. Тэгэхээр одоо бол уг нь бол нэг тийм муудчаад байгаа нийгэм биш юм болоо гэж боддөг шүү дээ. Одоо ямиг өөдрөөр л хармаар байгаа юм л. Тэр бом чинь нэг 300 мянга доллар олчлаа шүү дээ. Тэгэхээр чин тэр 300 мянга бол цаад чим бол солонгосын казинод бол юу ч биш. Тэгэл одоо би сая солонгос яг тэр ямар юм гэлээ тэр алдартай тэр Пусанд. Пусанд Парадайс. А Парадайс. Тэрний чи яг үүдээр га. За энд чи манай томчууд чи ирээл ирээл тоглоал далдаал алдаал болоод явдсан шүү дээ гэдэг наваа тэр нөө орчуулагч тэр нөхөр залуу тэнд олон жил амьдсан залуу. Тэгж 70 хааж. Яг талаар дээр Парадайс. Тийм Парадайс. Тэрний казино ойлээ. Ингээ жоохон өнгөх гэсэн чи ингээ хамгаалагч нь оройтой өдр гэж зург мурга авахгүй өдр гэж би нэг жоохон ингэж хараад ямар янз юм байдгийг харах гээд байхгүй. Тэрний үүдээр гараал өнгөрсөн. Гэх мэт юм монголчууд томчууд энд л явж байдаг шүү дээ гэл. Ижилвэл. Тийм шүү те. Тийм байгаа. Чи тэгтээ нэг ахтар ус төрчдөг байх те. Би чи ус төрөөс ерөөсө урлаг ерөөсө янжин ламдаа л би чи залбирч одоо сайн сүний дэж өргөж ингэж явд. Уус төр манай энэ халамцын хэрэг нэвтрүүлгийн гэрэл унтардیں۔ Унтардгийн гэдэг ш. Уус төрөөс ер нь хаал. Одоо ингээд сонгол монгол янзэнзийн санал тавьж л байд. Бөө яах юм бэ? Аа явахгүй. Нэр нүрээ варна. Би нэг удаа явах дээрээс би нэг их хэмжээний мөнгө авлаа. За. Эргээд би аа айгу би авцсан юм шиг. Авлаа гэд эргээд би насан туршийнхаа амьдралыг баллах байхгүй. Аа. Энд чинь тэрний хүн. Тэрнээс тэдэн дээр авсан. Тий, яг үнэ. Ард түмэн намаа чичлэн. Тэгэд ард түмэн гэдэг чинь хүчтэй байхгүй. Олон жил мөнгө оршин. 330 сум 21 аймаг. Нийслэл Улаанбаатар хотын ард түмэн 3 сая ард түмнийхээ л одоо итгэлийг алдахгүй хүн шиг хайр ивэлийн сайхан гүртээд ингээ сайхан явах эсэл гэж бодд. Архиуж агсан согтуу тавьж нэг сагсанаад байхгүй би гэж цээжэдэлдээд байхгүй. Нэг тийм баян тарган хүн дагадахгүйад байхгүй. Хад бол одоо яг л өөрөөхөө мөн ч. Яг өөрөөхөө мөн ч. Тэр их ард түмэн юу мэддэм билээ намайг энэ хүн бол яг мөн чөөрөө явж байгаа шүү гэдгийг мэдсэн дээрээс их намайг үрд залаад байна уу гэж би бас хараад байт. Аа энэ нэгэн даргын ивэлд орцсон одоо энэ нэгэн улс төрчийн карманы хүн бол бас өрөхгүй бах. Аа энэ нэг тэнийг юм тэрний хүн гэд. Яг л өөрөөрөө явж яддаг болохоор өө сайн байна уу манай хүүхдийн усны найрн дээр ирээч манай хөрм дээр ирээч манай тийм одоо найрн дээрс гэл ингээ байнгын. Байнгал одоо пейж руу чат бичнэ. Байнгал утас руу ярина. Ингээд зөв зөв одоо ингээ жишээ нь сая чи хэлж штэ тийм ингээл энэ хошин өгөө гэдэг энэ зүйлийг ингээд нэг бас нэг юм хүмүүс чинь тэгдэг штэ тийм гом өгөөтэй хөтэй шүү тийм ярддаг шүү тийм яг тэрнтэй адилхан энэ зүйл ерөөсөө манерийн одоо ингээд ямар нэгэн хүн байлаа гэж бодоод за гал уяраар төсөөлөд бодоод үзэхэд тийм гал уярын ингээд нэг юм цусан ирсэн тэр одоо өвөг дээцийнх нь мэдээлэл явсаар гад манерт тийм суучаад байна уу эсвэл болвол манер төрсэн цагаас ахуулаад тэр цуглуулсан мэдээлэл дээр тэр сурж авдаг юм уу тэрэн дээр юу ч ямар бодолтой явуулдаг юм бол би бол ер нь нутаг усны тэр онцлог тэр өвөг дээцийн тэр нэг цусанд ороод ирсэн юм л гэж бодож мэдээлэл гэж одоо бусдаар бол одоо энэ ерөөл буюу өгөөдлийг хичээлээр буюу боловсраалаар олох ямар ч боломжгүй чи хүн инээлэгдэг өгөөддөг ийм байдаг гэд багш заагаад ч таг хөлдөв юм бол нэмэргүй байхгүй тэр цаанаасаа тэр гэн тэр өвдөцсөн юм цусанд нь байх шиг гоо уус одоо ууж байгаа ус төрсэн газрын нутаг уул усны онцлог болов л гэж би бол бодоод байтий. Бас нэг яг тэгж ярьдаг тийм манай эмээ их тийм өгөөтэй хүн байсан. Тэгэхээр тэр хөртлөө манерт бас яг тэр нь байж байгаа. Тэр нь байж байгаа. А яг тэр чинь байж байгаа байхгүй. Тэр бол шууд судлаад л сураад л тэгэн гутаа хүн өгөөл тий. Тэ тийм бол явуулаа. Тэр яалтгүй тэр дээрээс тэр өвөг дээцэн л тэр гэн дамжаал яваад байгаа шиг байна. Чамд ч бас тэгж л яваа. Тэр л тэгж л яваа. Тэр дээгүүр одоо тэр манай аав бай тийм үе ээж тийм үе хайлт талд нь тийм байсан нэг тийм юм байсан л бах. Энийг би яг нэг соёлын менежер гэдэг мэрэгжилтэйгээ хослуулж энийг одоо хөгжүүлж яваа л гэж л үзэж байгаа юм л та. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг.
уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардахтай нүүр тулдаг. Эрүүл байж, эрч хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үүднээс хариуцлах гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлаа. За сүүлийн рамдаа өгнөө. Бас эсэл халж байна да яа. Халж байна. Ярэ чадуу хүн болж байна. Сайхан юм аа, хоб базна гэдэг шиг юм болоод байна да. Сайхан шүү дээ. Тэгэл. Аа, үний юм чи яах вэ? Би яг тэрлээ. Яг үнэ. Би ямар худлаа юм яриаг шүү дээ. Тий. Үний юм өннөрөө сайхан. Одоо жишээ нь сүхүү хим багхгүй юу? Одоо би ингээд энэ нэвтрүүлэг дээр ч гэсэн ингээд асуултж бэлдгүү юу ч асуух. Шууд ингээд чамд ярихгүй байна. Тий, ярихгүй байна. Одоо юу ч ингээд нэг асуулт харуулад байдаг шүү дээ. Одоо телевизийн юм нэвтрүүлэгт ороход энэ талаар яриараа мэр. Ярин шүү, ийм ийм асуулт. Хатад бол огт тийм юм байна. Яг л инфлюенсаас яа. Ороод зүгээр л сайхан хоёлоо буу алчих юу. А яг л тэр л юм тий. Гоё юм байна. Их гоё нэвтрүүлэг байна. Бас хамаг юм уудлаа. Энэ доторгоо амиа гаргаад бодож явдаг юм аа хэлээд. Тий. Бас их зүгээр юм байна шүү. За, тийм байна. Арх уудгуу гэсэн шал уудлаа энэ одоо арх ууд юм байна шүү дээ. Харандаа одоо өнгөрсөн. Энэ нэвтрүүлгийн дөрөв юм байна. Одоо тэгээ усын нуул, ясын даг. Тий. Ингээ явж байгаа шүү. Тэгээ усчи гайгүй арх байна. Яг нөгөө нэг өхтүү чинь бас явдаг шүү дээ. А тийм шүү. Өнрийн авахтал уусаа охихгүй гэдэг хөхгүй. Тий, тий, тий. Тэгэхгүй байна. Бас учиртай. Бас нэг учиртай. Энэ косон горгоо чинь айгүй дайжгүй. Тийм ээ. Энэ мат гэдэг бач юу вүлээ? Наа чи нөгөө нэг юу шүү дээ. Хоёулын дээр энэс уун шүү дээ хөөе. Тэ уухгүй. Одоо эн чинь нөгөө нэг энерги нөгөө дархлаа сайжруулах одоо шинэ орц морцтой энэ чинь. Одоо тэр энержи дринкээс өөр үү? Тэрнтэй адилхан. Энержи дринктэй ерөнхийдөө бол адилхан. Тийм. Тэгтээ энэ дээр бол нөгөө нэг яг цэвэр нөгөө сахар ороогүй гэл те ингээл нөгөө сахарын ямар нэгэн орц ороогүй тэгэл ерөнхийдөө нөгөө юм энерги ундаанууд чинь ихвчлэн амар их сахартай л байгаад байдаг шүү дээ. Одоо тэр рэдбул чих сахартай. Тийм, глюкозоор л хүнийг ингээд шууд автоматар сэрээгээд байдаг шүү дээ. Энэ дээр бол яг цэвэр ургамлын тийм энэ сахар бол амтагдахгүй байна. Тийм. Оригинал натур энержи л гэж ахш. За маш их баярлалаа. Сүхөтэй халамцсан яриа нэвтрүүлгийн 58 дахь дугаард хүрэлцэж ийж оролцсон сүхөтэй маш их баярлалаа. Одоо ингээд хоёлаа нэвтрүүлгийн цаг дуусчих шиг. Нэвтрүүлгийн цаг дуусчих шиг байна ингээд. Хоёлаа нэвтрүүлгийн өндөрлөе. За эхлээд би ингээд галзуу юм шиг орилж байгаа үз. Тэгсэн. Тий, энэ нэвтрүүлгийн онцлог багхгүй юу? Төгсөхдөө өөрөлд тэгж төгсдөг юм байна. За 1 2-ын 3 хоёлаа төгсгөлөө ээ чи. 1 2-ын 3 явлаа. Яг ингээд ихсэн. За баярлалаа хөө. За баярлалаа. Тэгээд ажил үйлсэн өөдрөг үтэмчтэй амжилтаар дүүрэн бэлхэж аав ээжийн богино гişгч нь 10-ая буудаа шиг асгаран сагаж эрүүл инкийн жаргалтай инээм бачир баясах учралтай инк явж мөнх жаргаж ертөнцөө гоо наранд явэгдэж 9 уяарэ жаргаж яваарэ. За ерөөл бацаахан оршиг болтгоо.